Ороминд хүргэе. Сэнийг телевиз дээр хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Улаанбаатар хотноо 21 цаг болсон байна. Та бүхэнд пүрэв гараг бүр бэлтгэн хүргэж байгаа 9 цаг хэлцүүлгийн шин дугаар хүрч байна. За тэгэхээр өнөөдөр манай студиуд үзэгч та бүхэнд мэдээлэл өгөхөөр хуульч өмгөөлөгч Батяалалт, хуульч өмгөөлөгч Булгамаа, за мөн хуульч өмгөөлөгч Орсон, хуульч өмгөөлөгч Одон Тунгалаг, хуульч өмгөөлөгч Оюун Бэлэг гэсэн 5 хуульчийн бүрэлдэхүүн яг одоо цуглаад байна. Тэгэхээр манай нэвтрүүлгийн өнөөдрийн сэдэв Сэний телевизийн хамт олон утгагүй болох гэж байгаа их өрсөн баярыг тохиолдуулад Монголд хамгийн асуудал болсон хүүхэд гэр бүлийн хүчирхийлэлсэн сэдвээр өнөөдрийн хэлсэн цаг хэлцүүлгийг шууд хэлцүүлэхээр 5 хуульч өмгөөлөгчийг студидээ урьж авчраад байгаамаа. За тэгэхээр нэвтрүүлгийг эхлэхээс өмнө 5-р сарын 27-ны өдөр үндэсний цэцэрлэг төрөлдөнд болсон гинти ослын улмаас ам өргөцсөн дөрвөн хүүхдийн ар гэрийнхэн Сэний телевизийн үзэгчд болон нийт уран бүтээлчдийн өмнөөс эмгэнэл илэрхийлж байна. Гэхдээ манай өнөөдрийн хэлэлцүүлэг энэ сэдвтэ хамаагүй зөвхөн хүүхэд гэр бүлийн хүчирхийлэлсэн сэдвээр өрнөх болно гэдгийг үзэгчдтэй цохон тэмдэглэх нь зүйтэй баха. За ингээд та бүхэнд урилга хүлээ авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Хамгийн ихний асуултыг тавихын өмнө би хүүхэд гэр бүлийн хүчирхийллийн талаарх товч мэдээллийг өгье. За хүүхдийн хүчирхийллийн талаарх мэдээллийг бол нийгэмд хамаагүй цацаж болохгүй гэсэн байр суурийг цагдаагийн ерөнхий газраас илэрхийлж байгаа бол бид гэр бүлийн хүчирхийллийн талаарх сүүлийн 4 сарын тоон мэдээллийг за мөн гэр бүлийн хүчирхийлэл ямар учир шалтгааны улмаас гарч байгаа вэ гэдэг мэдээллийг цагдаагийн ерөнхий газрын дэргэдэх гэр бүлийн хүчирхийллтэй тэмцэх хэлцээс бэлтгэсэн юм аа. Ингээд энэ яриаг эхлээд дэлгэцний хүлээ авч үздэсгэй. За цагдаагийн байгууллагад энэ оны эхний 4 сарын байдлаар гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой хэмт хэрэг өмнөх оны мөн үедээ харьцуулахад 383 буюу 21.2% буурсан юм үүдэнтэй гарсан байгаа. Гэр бүлийн хүчирхийлэл гол гараад байгаа шалтгаанууд ерөөсөөл хоорондын харилцаа гэрүүлийн гишүүдийн бие биенийгээ ойлгох, сонсох, харилцан ярилцах, бие биенийгээ хүндлэх ийм байдлыг дутагснаас болж гэр бүлийн хүчирхийлэл гараад байгаа юм аа. Хөл хорионы арга хэмжээ тогтоосонтой холбоотой иргэдмар гэрчтэй байгаас болж бие биенийгээ сонсдоггүй жижигэн одоо маргааны зүйлээс болж хоорондоо муудалцдаг, бие биендээ гар хүрэх гих мэтний зүйлээс болж бол гэр бүлийн хүчирхийлэл гарч байгаа. Ялангуяа бага насны хүүхдтэй холбоотой хүүхдийн хичээлийг давтуулахтай цахим одоо хичээлтэй холбогдуулан эцэг эхчүүд хуучин сэг арга байдлаар хүүхдээ сурах гэсэн зандрах, захирах, зандрах, гар хүрх гих мэтэр бол энэ гэр бүлийн хүчирхэл үүлдэж байгаа. За гэр бүлийн хүчирхэл ихчлэн давтамжтайгаар явагддаг. За эхний ээлжинд ямар нэгэн байдлаар гэр бүлийн хүчирхэл өөрөө хохирогч болчоод цагдаагийн байгууллагын мэдэгдлүүгээр одоо гэр бүлийнхэн ирүүндийг бодож юм эсвэл өөрсдөө ямар нэгэн байдлаар эвгүй байдалд орчихгүй гэсэн байдлаас цагдаагийн байгууллагын мэдтэйгөөс болоод энэ маань дараа дараагийн шатанд гэр бүлийн одоо гинт хэргийн төвшөнд үүлдэх юм байдлаар давтамжтайгаар явагдах учраас айлхаар баг дээр нэрүү гэр бүлийн хүчирхэл та өртсөн бол цагдаагийн байгууллагад мэдэгдэж энэнийг бол зөрчлийг бол тассан зэргийг хаачаад хөлтэлтэй юм байна. За гэр бүлийн хүчирхэлтэй холбогдлолтой ийм нэг яриаг цагдаагийн ерөнхий газрын дэргэдэх гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх хэлтсийн ахлах мэрэгчлэлтэн Батчаргалаас бид тодруулсан юм. За мөн нэмж авсан мэдээлэлэр бол сүүлийн 3 жилийн хугацаанд гэр бүлийн хүчирхэллийн улмаас 20 эмэгтэй ам насаа алдсан гэдэг ийм харамсалтай мэдээллийг бас бид авсан байгаа. За дээрэс нь хүүхдийн хүчирхэлэл бол одоо энэ COVID-19-той холбоотойгоор бүр далд хэлбэрт орчлоо гэдэг ийм одоо эмгэнэл бас хуульчдын дунд яриа хэлбрээр явж байна. Тэгэхээр эхний асуултыг бас нар зүв тойроод Батяалалт хуульчаас эхлээд явуул зүгээр юм болоо. Таны илтгэх хугацаа 2 минут. Нийтэн дунд нь асуултаа тавихад яг өнөөдөр Монголд хэрэгжиж байгаа хүүхэд гэр бүлийн хүчирхийллийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль маань хөрсөн дээр буусан хууль мөн үү? Энэ хуулийн одоо яг нийгэмд харшилж байгаа зүйл заалт нь юу юм? Яг энэ хуулиар олгосон тэр хүүхэд гэр бүлийн хүчирхийллийг таслан зогсоох хууль эрх зүйн орчин өнөөдөр Монголд яг хэрэгжиж гинүү? Сайн жишээ эсвэл муу жишээ хэлж байна. За ингээд танаас эхлээд тарай авчи. 2 минут. Хүний эрхийн зөрчилтөд тэмцэх үйл ажиллагааг ингээд хүүхдийн эрхийг хамгаалах, эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, аавын эрхийг хамгаалах гэдэг юм. Ингээд явцсан өрөөсгөлөр одоо авч үзэж болохгүй л дээ. Ягаад гэх юм бол энэ хүний эрхийг хамгаалах цог цаг хэмжээ байх ёстой. Тэгэхээр өнөөдөр бид нар зөвхөн хүүхэд осолчлоо гэж хүүхдийн эрхийн тухай асуудал ярьдаг юм. Эмэгтэй хүн гэр бүлдээ одоо гэр ахын хүрээнд одоо 20 эмэгтэй нас орсон гэдэг байдлаар хандж байгаа нь бол өөрөө өрөөсгөл ойлголт байхгүй. Юу нь бол энэ
Үндсэн хуулиар бид нар мөрдөх ёстой. Монгол Улс үндсэн хуулийн 2-р бүлгийн 19-р зүйл дээр төрөөс хүний эрх хэрэг чиглэлөө хангах хууц одоо нийгмийн эдийн засгийн баталгааг бүрдүүлэх дээрээс нь хүний эрх зөрчигдөө тэмцэх хөндөгцийн эрхийг сэргээн хэдлүүлэх үүргийг биелүүлэх ёстой. Тэгэхээр үл энэ криминолог гэмт явдал судлалын одоо шинжилгээ ухаан маань уналтанд орсон байна л да. Саяны одоо манай цагдаагийн аль багч бол маш хариуцлагагүй одоо мэдгэдэл хийж штэ. Тэгэхээр бол энэ мэдлэггүй чадваргүй ийм байдал бол үнэхээр манай хууль яналтын байгууллагын салбарын одоо томоохон асуудал болсон байна гэдгийг хэлмээр байна. Ялангуяа гэр бүлийн маргаан бол одоо COVID-19 одоо 20 тогтоосноос болоод гэр бүлийн хүч эрхийл нэмэгдэж байгаа юм. Энэ бол их учир дутагдaltaа штэ. Ерөнхийдөө гэр бүлийн одоо энэ хүч эрхийлч гэдэг юм уу хүмүүс хоорондын үүсэж байгаа маргаан шүүхэр шидэгдэж байгаа хэргийн гаралт одоо тоо ихсэж байгаа одоо гимт хэргийн одоо харгис хэрцгий шинч чанар нэмэгдэж байгаа байдлууд нь бол энэ бол төрөөс одоо хүний эрх хэрчлэл хаах үндсэн бодлого алдсан тал холбоотой байхгүй. Өнгөрсөн энэ 28 жилийн хугацаанд бол Монгол Улсын хууль яналтын байгууллага бол өнөөдөр ямар ч одоо бодлогогүй болчлоо шүү дээ. Өнөөдөр шүүгчнэр нь одоо шоронд авилга авлаа гэд шийтгдэж сууж байна тийм ээ. Тэгэхээр одоо өнөөдөр Монголын хуульчид бид нар энэ улс төрийн одоо үйл бодлоосо болж хуваагдах биш. Салбарынхаа төлөө нэгдэж энэ салбараа хамгаалах хэрэгтэй. А энэ хууль зүйн салбар гэдэг бол өөрөө нийгмийн ив нэгдлийг одоо хангах, шударга ёсыг хангах хамгийн чухал салбар байж тал өнөөдөр улс төрчдсөн одоо байнга одоо дарган солигддог одоо ингээ бараг нэмд оржийн хүн Тэмүүжингийн хүн гэж хуваагддаг болчихсон энэ байдал бол тийм ил болсон шүү дээ. Одоо энийг одоо бид нар засаж одоо үнэхээр энэ хууль ёсыг чанд мөрдхийн төлөө бүгдээр тэр дэг журам хариуцлагатай байдлыг сахин мөрдхийн төлөө хувь хүний хариуцлага төрийн албан хаагчдын хариуцлага сахилгын хотыг одоо ягшл мөрдүүлэхийн төлөө бид нар одоо үндснээр нь бодлого ярихгүй бол эмэгтэй хүний эрх зөрчигчлөө яаж хамгаалах уу? Энэ нэг одоо хүний эрх зөрчлөө яаж хамгаалах уу гэдэг ингээд тусгайсан байдлаар хүний эрхийг хамгаалж нэг үрдчлэн гэж хүний эрхийг хамгаалах бодлого гэж үл ерөөсөө байж болохгүй л гэдэг юм. За, булган холж юу? За, миний хувьд бол эсрэг байр суурьтай байна. Яагаад энэ гэмт хэргийн тухайн асуудал яриад байгаа гэхэд нийгэм үнэхээр одоо оршин байгаад хор аюул хөнөөлөлттэй байгаа учраас бид ярихгүй харах байхгүй. За, Монголын нийт хүн амын 35.6% хүүхэд одоо үзэлж байна. А хүүхдийн эрхийн хамгааллын асуудал өнөөдөр хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль, гэр бүлийн хүч эрхилтэй тэнцэх тухай хууль, гэр бүлийн тухай хуулиудаар мөн зөрчлийн хуулиар зохицуулагдчихж байгаа. За, гэр бүлийн хүч эрхилтэй тухай хууль энэ асуудал тодорхой одоо бие даасан хуулиар зохицуулагдж эрхийн хамгаалтанд авагдсан хэдий ч жилээс жилд энэ төрлийн гэмт хэрэг өсөж нийгэмд нийгмийн одоо хөгжил, нийгмийн одоо нөхцөл байдлаа уялдаад янз бүрийн хэлбэртэй байгаад бид үнэлт хийх хэрэгтэй. Жил дунджаас 1200-аас 1100 орчим энэ төрлийн гэмт хэрэг бүртгэгдэж, үүний улмаас хохирч байгаа эмэгтэйчүүд нь 90% хүүхэд нь 10% байна гэд цагдаагийн байгууллагаас зохих одоо статистик тоо гаргадаг. Сүүлийн 3 жилийн байдлаар 3724 энэ төрлийн гэмт хэрэг одоо аль бисаар одоо бүртгэгдэж, үүний улмаас 20 гаруй эмэгтэй амьнасаа алдсан. За, нэг л онцлог байгаа. Шүүхтэр энэ төрлийн гэмт хэрэг яг зөрчил гэж үзээд зөрчлийн тухай хуулийн 5-4-т байгаа л да. Шийдрлэгцэн энэ байдлыг гарахад сүүлийн одоо жилд 23,000 гэсэн тоо гарсан бэл. Тэгээ 23,000-ын гэр бүлийн хүч эрхийл үүсгэн субъектд хүлээлгэсэн хувь зүй хариуцлага гэхээр 5-30 хоногийн баривчлах шийтгэл. Тэгэхээр энэ өөр бодит амьдрал дээр нийцэж байгаа мó гэдгээс л бид гол анхаарал хандуулах ёстой. Яагаад хууль нь байсаарх буурахгүй байгаа юм бэ? Хүч эрхийл юунаас үүсээд байгаа юм бэ? Хүч эрхийл үүсээд байгаа нийгмийн учир шалтгаан юу юм бэ гэдгийг л олж харах ёстой. Судлаачид хэд хэд хэдэн зүйлийг харж байгаа. Нэгдүгээр нь бол энэ нийгэм ядуурлалтад байна, иргэд ажилгүй байна. А энэ байдал чи өөрөө энэ гэр бүлийн хүч эрхийл үүсэх нөхцөлийг бас бүрдүүлж байна. Гэр бүлийн хуулийнх нь эргэцэн орчин өнөөдөр төгөлдөр биш, төгсгөлдөр биш байна. 20 гаруй жилийн өмнө батлагдсан 90 оны хууль өнөөдөр үлчилж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол гэр бүлийн хүч эрхийл гарах, гэр бүлийн одоо батлалт туулж илгэр гэр бүлийн хөгжлийг дэмжсэн төрлийн бодлого байхгүй учраас энэ гэр бүлийн хүч эрхийл үүсгэхэд бас нөлөөлөд байгаа. Бас нэг статистик тоо хэлмээр нь нийт энэ төрлийн гэмт хэргийг үлдэж байгаа энэ үйлдэлүүдийг аваад үзэхэд 40% согтуугаар үлдэгдэж байна. Тэгэхээр ковид-19 сар тахлын үед нөх ахуйн архитэлд өссөнтэй холбоотой энэ төрлийн гэмт хэрэг өссөн юм а гэдгийг бас үзэх боломжтой гэж үзэж байна. За, баярлалаа танд. Үзэгчдэд дахин мэдээлэл өгөхөд Синик телевизийн Синик Монголиа гэсэн Facebook-ийн пэйж худал, YouTube-т Синик Монголиа сувг, за мөн Twitter-т Синик Монголиа гэсэн хаягуудаар 9 цаг хилцүүлэг шууд хурж байгаа. Та Twitter-т хэрвээ жирэгдэг бол 9 цаг хилцүүлэг гэсэн хаштагийг ашиглан нэвтрүүлэгт өөрийнхөө үзэл бодол санал, за мөн зочдоос асуух асуултаа шууд ирүүлэх боломжтой юм аа. За, ингээд хуульч мөглөгч орсоо. Тэгэхээр гэр бүлийн хүч эрхилтэй тэмцэх тухай хууль тогтоомж, манай эрүүгийн хууль, за зөрчлийн хууль бол маш сайн хууль болсон. Өөрөөр хэлбэл энэ нь юу гэхээр
ийм зөрчил гаргах юм бол ийм хариуцлага хүлээхээс ч өөр арга байхгүй. Ийм зөрчил гаргасан бол хариуцлага хүлээх ёстой. Гэхдээ хариуцлага хүлээлгэлээгээд ийм зөрчил алга болчихгүй л дээ. Тэгэхээр зөрчил гаргасан бол хариуцлага хүлээх энэ асуудал нь бол байж гин. Хамгийн гол нь энэ зөрчлөөс урьдчилан сэргийлж энэ зөрчлийг бууруулахад энэ хөл үйлчлэхгүй байхгүй юу? Энэ зөрчлийг энэ одоо гэр бүл хүчирхэлтэй холбоотой энэ зөрчлөөс яаж урьдчилан сэргийлэх вэ? Гэмтэр зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийг маш сайн хэрэгжүүлээд энэ хуулийг хэрэгжүүлж чадах юм бол энэ гэмтрийг буурна. Түүнээс шил одоо энэ гэмтрийг зөрчил гаргасан бол хариуцлага хүлээх тухай асуудал дараагийн асуудал байхгүй. Бид нөгөө хариуцлагын асуудал дээр төвлөрч яриад байна. Тэгэхээр бид бол энэ одоо хүүхэд гэр бүлийн хүчирхэлтэй холбоотой гэмтрийгээс яаж урьдчилан сэргийлэх вэ гэдэг асуудлыг бид нар нийгмийн бүх түвшинд ярих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл гэмтрийг хүүхэд гэр бүлийн одоо хүчирхэлтэй холбоотой гэмтрийгээс урьдчилан сэргийлэхин тулд энэ зохион байгуулалт хэрэгтэй. Хүч хөрөнгөө ийшээ төлөвлөх хэрэгтэй. Хүний нөөцийн ийш нь одоо татах хэрэгтэй. Тэгжиж гэмтрийгээс урьдчилан сэргийлэх ажил сайн хийхгүй бол энэ гэмтрийг үл хизээч буурахгүй. Тэгэхээр миний санаа бол одоо энэ гэр бүлийн одоо гэмтрийг тэмцэх тухай хуулийн хүрээнд хүүхэд гэр бүлийн одоо хүчирхэлийн гэмтрийг бууруулах төлөвлөгөө хэрэгтэй. Үндэсний хэмжээнд төлөвлөгөө байх хэрэгтэй. Найр наадам хийдэг мөнгөө энэ төрлийн гэмтрийг гаргахаас сэргийлэхэд зарцуулах хэрэгтэй. Манайхан чи яадаг гэхээр хууль батлал хайчдаг байхгүй. Тэгт хууль гэдэг чи өөрөө одоо хөл ургаа явдаггүй байхгүй. Энэ хуулийг хэрэгжүүлэхин тулд мөнгө нь хэрэгтэй. Тийм үү? Хүний нөөц нь хэрэгтэй. Зохион байгуулалт нь хэрэгтэй. Энийг хэрэгжүүлэх этгээдүүд нь тодорхой байх ёстой. Тэгээд хууль хэрэгжүүлэх ажлаа хэрэгжүүлчихэд дараа нь тайлангаа тавьдаг байх ёстой. Энийг үр дүнд хууль хэрэгжих тухай юм ярьдаг. Тэгэхгүй хууль баталчаад парламент одоо бүх юм сайхан болно гэдэг огцод байгаа байхгүй. Тийм биш юм аа. Тий, тэгэхээр бол одоо энэ гэмтрийгээс урьдчилан сэргийлэх ажлаа бид маш сайн зохион байгуулалт шаардлагатай. Тэрний зарцуулах ажлаа хийх ажлаа ажлаа хийж чадахгүй юм л гэсэн үг байхгүй. Ажлаа хийж чадахгүй байх гэсэн. Ер нь бол бид нар энэ эрүүгийн хууль, захиргааны зөрчлийн хууль би одоо Оросод нэг юм дээр санал нэгж хэлэхээр бид нар бол энэ хуулийг урьдчилан сэргийлэх хууль гэж ойлгох ёстой байхгүй. Түүнээс бид нар өдөр тутмдаа тохируулж хэрэглэх гээд байна шүү дээ. Тэгээ одоо сүүлийн үед бол төрөөс дандаа гэмт хэрэгтнүүдийг өршөөдөг хууль гараад идэг болохос биш. Хохирчгийг дэмждэг, хохирчгийг хамгаалдаг хууль тогтоомж баг байх. Манайх бол урьдчилан сэргийлэх ажлын хууль. Тэгэхээр бол одоо энэ их барьжсэн намууд биш үү? Их барьжсэн намууд бол энэ талаар одоо өнгөрсөн 28 жилийн хугацаанд энэ өнгөрсөн 28 жилийн хугацаанд их барьжсэн төрийн эрхийг барьсан нөхдүүд үндсэн хуулийн 2 дугаар бүлгийн 19 дугаар зүйл заасан төрийн үүргийг иргэнийхээ өмнө хүлээж чадаагүй. Одоо энэ болгоомжийн хилээд байгаа тэр ядуурл гэдэг юм. Ядуурл нүдтэй болоод энэ хамгаалах асуудлаар тусдаа асуудал байгаа. Ер нь бол одоо энэ төрийн үүргийг илүү чадаагүй гэдэг нь шүү дээ. Ядуурлыг ярьлаа. Гэвч тэр гараад байгаа шалтгаан юу? Ядуурл, ажилгүйдэл, тэгээд одоо энэ архиталт. Тэгэхээр энэ бүхэн юунаас үүсэж байгаа гэхлээр нөгөө авилгатай ч холбоотой. Өнөөдөр төрийн одоо албанд очсон нөхдүүд авилгаасаа болоод хагартлаа баяжаад идэг, ард түмний ядуураад идэг. Ядуурсан ард түмэн яаж юм гэхлээр одоо би бас судалгаа хийж үзсэн байхгүй юу? Юу яа? Дараагийнхаа оролцогчтой. Би зүгээр энэ асуудлыг хүнчин дээр нь бас би хэлчих гэж бодлоо дуусчих жоо. Ганц үгэлбэр. Өнөөдөр монголчууд шүү дээ яд баян ядуугийн хоёр ангид хуваагдсан байна. А хоёулаа аз жаргалгүй амьдарч. Нэг нь байхгүй зовлонтой амьдарч, нөгөөх нь байхын зовлонтой. Байхын зовлон баг илүү зовлон байдığım билээ шүү дээ. Маш их өмч хөрөнг одоо хоригдлуулсан. Нөгөөтөө яаж алдахгүй байх вэ? Яаж хулгай минь илэрчгүй байх вэ? Би одоо манай баячууд маань ихгүй амьдарсан бас болох нь болно гэж бодсон ч үгүй юм билээ. Бусад оролцогчдоо эхлээд эхнийхээ асуултанд хариулах боломж олгох гэдэг нь. За ингээд хувь чөнгөөлөгч олон тунхлагдсан гэж байна. За миний хувьд одоо та бүхний бүх ярьж байгаадаа санал нэг байна. За өнөөдөр энэ бидний хууль тогтоох байгууллагаас батлагдаж гарч байгаа энэ хууль маань иргэдийнхээ төлөө биш байна. Иргэдтэй ээлтэй биш байна. Иргэдэд хамгаалсан хууль биш байна. Бүх хууль цаасан дээр ерөөсөө одоо эрх тархтнуудын эрх ашиг хамгаалсан цорхо хууль байна гэж үзэх гээд л. Өнөөдөр иргэд хохирч байна, зарим хэсэг нь хохироож байна. Энэ хоёр хоолонд нь одоо хуулийг өөртөө ашигтайгаар ашиглах юм нөхцөлийг бүрдүүлсэн юм хууль эрхцэн одоо актуудыг бий болгосон гэж үзэж байна л да. Тийм учраас ер нь бол энэ хууль тогтоох байгууллага бол хууль батлагтаа цорхотоо иргэдийнхээ амьдрал дээр одоо буусан судалгаатай тийм хуулиудыг батлахгүй байна гэж үзэж байна л да. За тэгээд нийслэлийн хэмжээнд бол одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай урьдчилан сэргийлэх зардал гэдээ одоо маш их мөнгө тавьдаг. Одоо нийт төсвийн 5% гээд ингээд 5-6 тэрбум, 7 тэрбум төгрөг тавьдаг байхгүй. Энэ хүмүүс энэ хамгааллын төсөвгээ байх хэрэгтэй. Энэ төсвөө бол ерөөсө тэр
хүчирхийлэлд одоо гарч байгаа гэмт хэрэг үүлдэгдэж байгаа гэмт хэрэгс өрсөн сэргийлхийн зардалд хэрэглэгдэв. Машин авч өгөн одоо юу гэдэг нь хуулийн байгууллагуудын нөгөө аж ахуйн зардалд одоо зарцуулаад дуусах байгаа байхгүй тий. Тэгээд иймэрхүү маягаар одоо энэ мөнгөд зарцуулагдаж байгаа учраас яг бодит амьдрал дээр энэ хуулийг сурталчлах таниулах тийм ээ. А энэ хуулийг одоо яагаад зөрчиж болохгүй гэдгийг ерөөсөй хэлэхгүйгээр сурчлахгүйгээр одоо юу гэдэг нь соён гэгэрүүлэхгүйгээр ингээд цаасан дээр байх хууль баталчдаг. А жишээ нь бол зөрчлөө хууль гэж байна шүү дээ. Энэ хуулиас болоод одоо 70 тэрбум төгрөг төсөвт орж иж байна шүү дээ. Тэгэхээр энэ хаанаас гарч ирэх вэ? Ард иргэдийн карманаас гарч ирэх. Тэгэхээр ард түмэндээ ээлгүй тэр хуулийг ард түмэндээ сурчилцаагүй одоо би энэ юу гэдэг энэ нийгэмд амьдрахын тулд ямар эрхтэй ямар үүрэгтэйг нь ойлгуулж өгөх ус болоод ийм их зөрчил гарч ийм их мөнгийг ард түмнийхээ энэ ядуу эдийн засгийн хүнд хэцүү амьдралтай байгаа ядууралтай байгаа ажилгүй байгаа энэ үед одоо ийм их мөнгөөр торгож хэтгэж байгаа нь бол энэ бас л хууль эрх зүйн одоо бодлого алдагдсантай холбоотой гэж үзэж байна. Өнөөдөр энэ хуулийн хилцүүлэгт ингээд олон өмгөөлөгч ингээд хамтаараа суугаад энэ бодит амьдрал дээр байж байгаа хэрэгжихгүй байгаа хуулийн талаар энэ гарч байгаа зөрчлийн талаар тийм ээ. Ялангуяа гэр бүлийн хүчирхийлэл бол нийгэм маш их газар авж шээ. Энэ тал дээр ингээд хилцэж байгаа би бол бас олзуурах чинь. Тэгэхээр цаашдаа энэ дээр тий. Цаашдаа энэ дээр бол хамтраад ажиллахыг бас уриалж байна. Хүүхдийн мэдээшүүдийн асуудал бол зөвхөн манай Монгол улсын хэмжээнд биш бүр дэлхийн нийтийн хэмжээнд хүний эрхийн түгээмэл тунхаглал за яг хүүхдийн эмэгтэйч өдрөө чиглэсэн олон улсын конвенцтэй бол бас бүр заагаад өгсөн байж байгаа. Тэгэхээр яагаад ингэж хүүхдийн эмэгтэйчүүдийг тусгайлан бүр олон улсын хэмжээнд дэлхийн нийтийн хэмжээнд авч үзт юм бэ гэхээр хүүхдийн эмэгтэйчүүдийн тухайд бие махбодын тухайд ч тэр тийм ээ арай нөгөө нэг одоо хүчний хувьд ч гэсэн эмзэг одоо хүмүүстэй хамаарч байгаа тийм. Тэгэхээр би түрүүний хиний одоо булгамаа бол бас яг энэ чиглэлээр өөр ажилладаг болохоор судалгаад холбож ярьж байгаа шиг байна. А Оросогийн Оросотой бол би яг санал нийлж байна. Яг тэгэхээр үнэхээр энэ урьдчилан сэргийлэх бол хамгийн гол асуудал. Хууль амьдрал дээр буухгүй байвал тэр өөрөө хууль гэдэг утгаа алддаг тийм ээ. Тэгэхээр зэрэг угаасаа амьдрал дээр байгаа харилцааг зохицуулахын тулд хууль гэдгийг чинь зохиож байгаа шүү дээ. А хуулийг тогтоож өгч байгаа. А тэгэхээр зэрэг урьдчилан сэргийлэх юм бид нар гарцсан хойно тэр хүмүүсийг одоо шийтгэж одоо ялд шийтгэл оногдуулах эсвэл одоо хариуцлага оноохтой гол нь биш. Түүнээс урьдчилан сэргийлэх ажлыг хамгийн сайн хийх нь чухал байхгүй юу? А дээрэс нь энэ гэрүүлийн хүчирхийлэлээс зэрэг хууль хэдийгээр ингээд 17 оноос эхлээд хэрэгжиж чинь тийм ээ. А нэг талдаа бол хамгаалж байгаа одоо сайн ингээд тоон үзүүлэлтийн хувьд буурж ийн гэж хэлж штэ. А тэгэхээр нэг талдаа ингээд буурж байгаа юм шиг боловч нөгөө талдаа энийг ашигладаг хүмүүс бас байгаа. Бид нар бол ингээд өмгөөлөгч нар нөгөө яг халуун нөгөө цэгдэр ажилладаг болохоор бас нэлээд нэг талаас хэдийгээр хариуцлага тооцоод байгаа боловч нөгөө талаас энийг зарим этгээдүүд бүр ингээд нөгөө амьдрах хэрэгслээ болгож байгаа хгүй. Надад бол жишээлх юм бол амьдрал дээр хэдийгээр хэрэг дээр ажиглагдчихсэн. Яг тэгэхээр гэр бүлийн хүчирхийллийг цагдаад хичнээн удаа дуудлага өгсөн. А дээрэс нь тухайн хорооны нийгмийн ажилтны тодорхойлт тэр гэр бүлийн талаар нэг юу гаргаж өгч байгаа байхгүй тодорхойлт. Тэгэхээр тэр цагдаагийн ажилтан болоод хорооны нийгмийн ажилтан тэр гэр бүл дотор амьдрдгүү хүмүүс тэр гэр бүл доторх одоо эцэг нь хэр зэрэг одоо хариуцлагатай үүрэгтэй хүн, ихэнх хэр үүрэгтэй, хүүхэд нь одоо хэр зэрэг хүмүүжлтэй буу зурчлын юу гэдэг энийг тэр болгон мараг мэдэхгүй шүү дээ. Тэгсэн хэрнээ нөгөө олон удаа цагдаагийн байгууллагыг дуудсан юм уу эсвэл нөгөө ааха тэр талаас нь болохоор зэрэг зарим хүмүүс бүр эсрэгээр нь ашигладаг энийг нийгмийн ажилт нар ч юм уу цагдаагаар илүү нөгөө нэг олон тодорхойл. Эсвэл албаар олон удаа дуудлага өгдөг ч юм уу тийм. Одоо бид хэлүүлээ ингээд энд хууль конвенц ярихаас илүү бодит амьдрал дээр яг гэр бүлийн хүчирхийллийн дуудлага авсан цагдаа ямар үеийн За яг надтай ч холбоотой асуултыг би тавьж чинь өнөөдөр Twitter-ээр Синий телевизийн 9 цаг хилцүүлгийн хаштагийг ашиглан Twitter-ийн жиргээч Хэлэнэ Гавар гэдэг хүмүүс ирүүлсэн байсан. Манай найруулагч одоо хаштагаар ирсэн сануудыг бас зочдод харуулах боломж байна уу? Тэгэд энэ дээр бол яг ингэсэн байгаа юм л да. Гэр бүлийн хүчирхийлэл, хүүхэд гэр бүлийн хүчирхийлэл үүлдэгдэж байгааг хажуу айл жишээлбэл мэдсэн тохиолдолд цагдаад дуудлага авахд цагдаа тэр иргэнийг яах хэвтэй юм бэ? Одоо энэ яг сэтгүүлчийн хувьд надад тохиолдчихсэн үйл явдал. Хажуугийн айлд хүүхдүүдээ зодоод, эхнэрээ зодоод ирсэн залууг цагдаа дуудаа өгсөн чинь тэр залууг баривчлахтаа цагдаа нь хаалга тогшоод уучлаарай дуудлага өгсөн иргэн тэгш жаргал мөн үгэ надаар гарын үсэг зуруулаад намайг эргээд тэр орцонд ямар ч байдалд оруулах нөхцөл байдалд оруулж байгаа байхгүй энэ яг бодит болсон явдал. Яг үүндээ адилхан
тэр гэрчийг яах хэвтэй юм бэ те дээрэс нь хохирогчийн тэр хамгаалал хохирогчийг одоо яг ингээл за шүүхэр ялаа шийтгүүлэл гарчдсан байж хэрэг үлдэгч тэрний дараа тэр хохирогчтой Монгол улс яг яаж ажилт юм тэр хохирогчийг дахиад хамгаалт юм уу гэдэг асуулт гарч ирээд байгаа юм байна. Гэр бүлийн харилцааг зохицуулах гэдэг бол энэ яг соёл өв уламжлалтай холбоотой байхгүй бид нар одоо юу шууд Америкийн хууль тогтоомжийг оруулж ирээл 108 гэдэг утас ажилуулаад энэ бол өөрөө Монгол ахуйд хэр нийцхүү гэдэг бас бодох хэрэгтэй. 108 утасны талаар бас саяхан нэг асуудал мэдээлэл гарсан шүү дээ тийм. Нөгөө талаасаа болов шүү дээ. Одоо ингэ би өөрөө цагдаагийн албанд байсан. Эхнэр нөхөр хоёр хоорондоо маргалдаад нөхөр нь эхнэргээ цохоод зодж байгаа тохиолдолд очиод өмгөөлж байгаа юм. Одоо ингэ зөрчлийг арилгаж шүү дээ. Тэгэхээр эргээд эхнэр нь нөхрөө өмөрдөг ч юм уу тийм. Цагдаагийн байгууллага дээр яг ингэ ажиллаа хийж байгаа хүмүүснүүд маш их саад бэршээл байгаа байхгүй юу? Одоо сайн шийдэл гэр бүлийн хүчирхийллэр нэг хүн очиод ингээд зөрчлийн хуулиар баримтлагдсан байна. Тэр зөрчлийн хууль гарсны дараа тэр баримтлагын төвчнүүд ингээд битүү дүүрсэн байна шүү дээ. Ягаад гэвэл манай гэр бүлийн одоо хүчирхийллийн мэдээлэл их байна. А зарим нь бол бүр баг хүчирхийлээгүй байхад нь явуулчихж байгаа ч тохиол байна. Тэгээд очиод нөгөө нэг манай цагдаагийн байгууллагт маны сургалт хийж ингэ гэж байгаа байхгүй тэнд одоо ингээд яг хоригдож байгаа нөгөө зөрчил баримтлагдсан хүн. Тэгсэн чинь нэг эмэгтэй сонсож байна гэж байгаа. Тэгээ нөгөө нэг гэр бүлийнхаа нөгөө тавгийн явдлыг ярина шүү дээ. Өөржил одоо ингээл мэдээж хадам одоо хадам талын одоо гэр бүлийн маргаан чи ялах хэлэхгүй юмас үүсдэг тий. Тэрийг сонсчихсон нөгөө цагдаагийн ажилтны хүмүүс одоо тэгээс салдуу гэж ингэж байгаа байхгүй юу? Ийм зөвлөгөө гэж сууж байгаа одоо жишээлбэл бодит факт бодит жишээ байхгүй юу? Тэгэхээр бодит энэ дээр л одоо нийт бодит амьдрал дээр нь шүү дээ. Одоо нөгөө хуульд орчлон гэдэг юм чинь өөрөө бол нэгэд засралтгүй өөрчлөлт шинжилгэж явах хэрэгтэй байхгүй юу? Манай парламент ажиллах хэрэггүй байхгүй юу? Гэр бүлийн хууль баталчлаа одоо сайхан юм болчихно гэдэг байна. Баяж. Тэгээ харъя. Би ингээ. Би зүгээр яриад дуусгах хэрэгтэй. Миний яриад 36 секундтай. Миний яриад байгаа асуудал нь шүү дээ. Орж ирсэн цагаас өнцөө үйл ярьлаа би. Төр нь ажиллаа хийхгүй нөгөө хийх ёстой ажлыг хийхгүй зөвхөн амийн хувьд бодоод тэр олз омгийн төлөө яваад хулгай хийгээд төсөв хулгайлаад ингээд яваад байхлаэр наад нийгмийн зохион байгуулалт чинь үнцээрээ шуурээрээ алдагдчихад байл гэдгийг би хэлэх гээдсэн шүү дээ. Ядуурлах хаанаас үүсэж байгаа юм? Энэ хомсдол хаанаас үүсэж байгаа юм? Энэ хідэн тэрбумаар нь хулгайлаад байгаа авилгачтаас чинь болоод үүсэж байгаа байхгүй юу? Та нар судалгаа хийгээд үзээрэй. Зайсан хороолыг бид нар баячуудын хороол гэж ойлгож байгаа. Зайсан хороолд гардаг хүчирхийллийн гэм тэр гэр бүлийн хүчирхийлэл. Гэр хороолд гардаг гэр бүлийн хүчирхийллийг хоёрыг харьцуулаад судалгааг нь авах үүсэж байгаа. Тэгэхээр бол хаана ямар ахуугаас хамааралтай асуудал واخгүй юм чинь. Ядуугийн зовлон, янз бүрийн одоо тэр ажилгүйдлийн зовлон, янз янзын зовлон, амьдралын зовлон бэрхшээлээс болоод энэ одоо гэр бүлийн хүчирхийлэл гэдэг юм чинь үүсэж байгаа юм. Тэгэхээр ажилгүйдэл ядуурл гэдэг бол өөрөө нийгмийн баялагийг хэрхэн зөв зохистой тэгш хуваарлаж яана л гэдэг асуудал. Гэтэл өнөөдөр төрийн их болж байгаа нөхцөл нь авилгал одоо Монгол улсын хамгийн чухал асуудал авилгал байгаа байхгүй юу? За, цагт энэ дээр биний зүйл жолооч шинэ тийм. Таны сэтгэл хийсэн асуултанд хариулахад гэр бүлийн хүчирхийлэлтэй тэнцэх тухай хуулийн хүрээнд та хэрэг гэр бүлийн хүчирхийллийн талаар одоо мэдээлэл хүргэж биелүүлээгөө тохиолдолд зөрчлийн тухай хуулийн одоо 5.4.1 заасад байгаа 201 шиг тэнцэх төрвөөр торгуулнаа. Гэтэл энийг иргэд мэддгүү нэгдүгээр асуудал тийм ээ. Хажууд гэр бүлийн хүчирхийлэл үүсээд үнэхээр одоо бас актер нөхцөл байдал үүсээд ингээд нэг хэсэг нь одоо болгоомжтой 102 дуудлага өгдөг. А бодит амьдрал дээр ямар нөхцөл байдал үүсгээд 102-ын дуудлага ирлээ, цагдаагийн машин ирлээ. Тэр айлд үүсчихсэн гэр бүлийн хүчирхийлэл одоо аав нэг халамцоохоо оржол чанхан дуурал хүүхдээ загнаал те GPS тоглоомын газар тоглосон байна. Эсвэл мөнгө төгрөгө өрсөн байна. Хичээл сургалтаа хийхгүй байсан байна гэж чанхан дуурсахт магадгүй хантын садлын айд гэр бүлийн хүчирхийлэл үлдчихэж байгаа гэж 102-ын дуудлага өгчдөг. А эртэл бодит байдал дээр гэр бүлийн хүчирхийлэлш аав нь чанхан дуурсан сурам бүсэр хүүхдээ одоо нэг айлах гэж оролцсон юм үлдээд хүчирхийлэл одоо байхгүй байна гэж мэдээлдэг. Тэгэхээр нөгөө хажуугийн айлын тгшээс тгүүлж хаалгыг цохоод за чи одоо худал мэдээлэл өгсөн байна. Мэдээлэл өгсөн байна цагдаад. Нэгэнт 102 дуудлага орсон байна. Гэт ингээд цагдаагийн байгууллагын ажилтны бас буруу биш. 102-т гэр бүлийн хүчирхийлэл үлдгдсэн байна гэж хэлээд та одоо бас худал мэдээлэл өгсөн байна гэдэг нэг асуудал үүсэх юм. А нөгөө тэгвэр бодит амьдрал та бол үнэхээр иргэнийхээ үргийг одоо хариуцлагатай сайн биелүүлсэн байна. А гуравт хүчин хэр нөгөө хөршид очиод та үнэхээр энэ гэр бүлийн хүчирхийлэл үүсэл хүн амьны хэрэг гарах төвчний юм асуудал болж хахад мэдсэн ч мдэггүй царайлаад тэр хуйлаа биелүүлээгүй байна гэж нэг хариуцлага асуудал үүсэх юм а яг бодит амьдрал дээр. За ингээд яг энэ гэр бүлийн хүчирхийллийн та холбоотой асуудал яг ингээд цагдаа дээр очиод шалгагдаад маргааш нь ямар нөхцөл байдал үүсдэг гэхээр нөгөө одоо гэр бүлийн хүчирхийлэл үүсэл итгэж ухамсарладаг байхгүй юу?
би дахиж хүчрхийл үлдэхгүй. Би нэг халамцуухан одоо үр хөөхтөдтэй хайхрамжгүй хандаж одоо бас тий танхаарсан байна. Дахиж аав нэм асуул гарахгүй, хань нэм асуул гарахгүй гэд ингээд гуйдаг одоо ухамсарладаг. Харамсалтай нь хуулинд та гэр бүлийн хүчрхийллийн тухай хуулиар та 7-оос 30 хоног баривсах шийтгэлтэй. Тэнд нэг албадны сургалтанд очиж суун гэдэг. Хизээш тэр хүнийг яг одоо энэ хуульчин хилээд байгаа шиг ухамсарлах тий ахуун тэр гэрвлийн тэр харилцаагаа одоо ингээд хоорондоо ярилцах дахин одоо үлдэхгүй байх ухамсарлах боломж олгодоггүй шууд хууль нэм гэдэг байдал чи улам бэр энэ асуудал хавтгаарахад хүрчихэж байгаа. Асуудал шийдэх биш гэж үзэж. Эндэр бол одоо ийм байс өртэй байна л да би бол ер нь бол одоо ингээд гэр бүлийн одоо маргаан зөрчил гэдэг асуудал бол өөрөө маш эмзэг. Нэг талаас нь бол гэр бүлийн нууцтай маш их холбоотой хувь хүний нууцтай холбоотой асуудал байдаг. Энийг одоо ердийн одоо эрүүгийн гэмтрэгийн маргаан зөрчлөөр шийдэж байгаа шиг ийм одоо хэлбэрээр явах нь өөрөө маш их буруу. Маш их сөрөг үр дагавар үүсгэж байгаа. Энэс болж маш олон гэр бүл салж гин, хоорондоо үл итгэлцэл үүсэж гин, эцэг хүү, тийм үү их охины харьцаа хөөтөрч гин. Тэгэхээр энэ асуудлыг шийдэх арга замыг бид өшөө босронгуй болгохгүй л болохгүй болчиход байгаа байхгүй. Ингээд тэр нөгөө байгаад бас тэр хуулийн ард нуугдаад байгаа тохиолдолтой. Тийм, тэр нь ч хоёр талтай асуудал. Хоёр талтай асуудал болчиход байгаа байхгүй. Тийм, хоёр талтай асуудал. Аа тэгээд бид нар хуульчид одоо бид нар бол нийгэмд болохгүй байгаа зүйлийг ярихаасаа гэтэн хууль зүйн техникүүд энийг яаж засах вэ гэдэг юмыг л бид ярих хэрэгтэй байхгүй. Мэргэжлийн бид нар бол одоо юу гэдгийг авилгал яриад одоо том одоо манай яриад тэр бол ингээд нийгмийн асуудал. Яг мэргэжлийн хувьд эн чинь яг нарийн технологийн хувьд яаж шийдэх вэ гэдгийг бид нар мэргэжлийн нийгмийн эмчийн хувьд бид нар шийдэх хэрэгтэй байхгүй. Мэргэжлийн эмчийн хувьд бид нар бол одоо зөрчилтөд холбогдуулаад байж байгаа. Энэ олон хүн яагаад зөрчилтөд тэмцэх нийгмийн асуудал биш юм уу? Мөн байж байгаа. Энэ сайд та нийгмийн асуудал битгэлцэх гэж битгэлцэх биш. Асуудал биш үү гэхдээ байна шүү дээ. Байж байгаа. Тэгээ би юу гэж бодсон гэр бүлийн хүчрхийллийн асуудыг зөрчлийн хуулиар шалгахаас гадна гэр бүлийн шүүх байх шаардлагатай байна. Дагнсан гэр бүлийн шүүх байх хэрэгтэй байна. Тийм ээ? Энэ одоо зөрчлийн асуудлаар шийдэхээс илүү тэр гэр бүлийн асуудлыг шийддэг мэрэгжлийн шүүх нь байгаа. Заавал салах биш. Тийм үстэ. Нөгөө тэр нөгөө албадын сургалт юм уу? Тэр юм чинь шүүхийн журмаар, хаалттай шүүх хурлааны журмаар асуудлаа ингэ шийдчихдэг баймар байгаа байхгүй. Гэр бүлийн шүүх байхгүйсаа болоод тэр асуудал гэр бүлийн маргаа гэр бүлийн зөрчлийн асуудал шууд зөрчлийн хэрэг болоод нэг үл гэмт хэрэг болоод энэ асуудал маань хууль зүйн зохицуулалт нь бол газартайгаа наалдаж өгөхгүй байна гэдгийг би онцолж хэлээд байгаа. А дээрэс нь яг зүгээр гэр бүлийн хүчрхийлэлтэй одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй холбоотой асуудал манай нийгмийн маш тулгымтсан асуудал болчиход байгаа. Өөрөвлөвл үндсэн хуулийн заасан нөгөө эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх Монгол улсын иргэн одоо баталгаатай эрхчлөөгөө эдлэх энэ эрхчлөө нийгмээрээ бид бол алдчихад байгаа байхгүй. Тэр нийгмийн том асуудлыг шийдэхгүйгээр одоо өнөөдөр бид хүүхд гэр бүлийн хүчрхийлэл гэж ярьж ирсэн бол дараа нь тэнд ахмадын асуудал ярина тийм үү? Дараа нь тэнд аюулгүй нэг ажилтны асуудал ярина. Тэгээд том асуудлыг шийдэхгүйгээс болоод маш олон энэ тэнд асуудал проблемууд бий болж байгаа юм л та. За баярлалаа. Энэ манай оролцогчд ер нь цагаа байруулах сайн байна. За миний хувьд бол юу яаж байгаа юм? Энэ гэмт хэрэг гараал нэг үний хүүхдийн амын эсдэг ч юм уу тийм ээ. Хүчрхийлэлд өртөөд нэг эмэгтэйчүүд одоо хүчрхийлэлд өртөөд ар гэр хүчрхийлэлд өртөөд нас барсан тохиолдолд энэ асуудлыг аюул төлхөө авч хилцдэг. Бусад үед энэ хувилан дээр хинч анхаарч нэг ажилтгүй. За энэ хүрээнд одоо нэг хэсэг хүүхдийн одоо хүүхд тоглоомын талбай дээр амнасаа алдаад хүүхд гэр бүлдээ хүчирхийлүүлж амнасаа алдсан энэ үед ерөнхий сайд нэг албан даалгавар гаргасан байдээ 2018 оны 7 сарын 9-ний өдрийн 01 тоот албан даалгавар. Тэр даалгавартаа бол одоо гэр бүлийн хүчирхийллийн асуудал хүүхдийн одоо аюулгүй орчин одоо үүсэж хүүхд амнасаа алдж байгаа асуудлууд дээр бүх одоо төрийн байгууллагууд яам тамгийн газар иргэдийн хурал засаг даргын тамгийн газар бүгдээрээ одоо харьяа байгууллагууд үүрэг хүлээж ажиллана. Энэ талаараа хийсэн ажлынхаа хуулийг хэрэгжүүлж ажиллана гэж үүрэг авсан бид энэ албан даалгавраар. А энэ хүрээнд бол одоо улирал болгоно энэ гэмт хэрэгтэй холбоотой хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой энэ асуудлуудыг тайлгнаа гэж үүрэг авсан мөртөө тэр нь одоо хүртэл хэрэгжээгүй. Би танаас нэг юм асууж байна. Та бол бүр ингээ яг гудамж гудамжинд ажиллаж исэн иргэдийн төлөөлөгчдийн хуралд одоо тэргүүлэгчээр ингээ ажиллаж байгаа хүн шүү дээ. Тэгэхээр яг одоо ингээ харж байхад яг тэр хуулийн процесс аль хашаанд хаалганы цаана яг явдгүй. Ерөөсөө одоо дээрээсээ бол энэ хууль зөрчлийн хууль гарлаа, батллаа, энийг сургаад сурцлцлаа таниулаад одоо айл бүр одоо хороо бүр дээр нь сургалтын багийг ажилуулах тийм чиглэл өгсөн байгаа байхгүй юу? Тэр сургалтын баг нь ажиллаад хуулиа сурталчлаад таниулаад тэрний дараа тэр хүн зөрчил гарах юм бол бас ингэ зөвлөмж заалгуур өгж ажиллахын мөрөг авсан байгаа мөртлөө энэ ажил ерөөсөө хэрэгжихгүй. Одоо тэр гудамжинд одоо гэр хорооллын одоо тэр уулын орой дээр байгаа айл болон ерөөсөө ямар ч энэ Монгол улсын
хууль тогтоох байгууллагаас гаргаж байгаа хуулиудад бол одоо өөрт нь ингээд чи одоо иргэнийх чинь чамд хүндэтгэх тийм Монгол улсын их хурлаас ийм хууль батлагдлаа чиний амьдралд ингэж нөлөөлнө ингэж үйлчлэнэ гэдэг талаар нэг ч зөвлөгөө мэдээлэл очтгүй. Ямар тохиолдолд очтгоор гэмт хэрэг гараад хүний амьнаас алдаад хүчирхийлэл үүлдсэн тохиолдолд нэг хэсэг хорон дээр нэг хэсэг одоо хамгаалах багч гэдэг юм уу тийм ээ хуулийн баг очиж нэг жоохон ажилтдаг тэгэл мартдаг. За энэ тогтолцоог өөрчлөх хэрэгтэй. Иргэдтэй үйлчлэдэг хууль батлагдах байх хэрэгтэй. Иргэдтэй үйлчлэдэг одоо бодлого явуулдаг байх хэрэгтэй. Иргэдтэй ээлтэй байх төрдтэй байхыг л одоо иргэд хүсэж байна. За баярлалаа. За оюун билэг хуульчийн минут нь бол дахиад нөгөө өрчлөн сэргийлэх сурталчлах асуудал яригдчихэж штэ. Хууль нь байж байгаа хэрнээ хүмүүс мэдэхгүй байна гэдэг чинь цэвэр нөгөө хуулиа сурталчлах асуудал штэ. Ер нь гэр бүлийн хүчирхэл хууль чинь өөрөө бас л нийгмийн шаардлагаар батлагдсан хууль шүү дээ. Яг тэгэхээр энэ төвшин хаалганы далд зөндөөн энэ одоо гэр бүлийн хүчирхэл байна. Энийг одоо багсахын тулд л нь бол зориулагдсан хууль. Гэтэ бид нар мэдээж байгаа кейсүүд дээр бол тэр хууль хяналтын байгуулгаар ороод явна. Хамгийн гол юм чинь энийг бас баталгаатай хэлж байгаа бас зүг байхгүй юу? Яг үнэндээ бол нийгмийн бодлоготой холбоотой амьдралын энэ ядуурлалтай холбоотой бас дээрэс нь ажилгүйдэлтэй холбоотой архиталтай холбоотой энэ бүгд чинь хэрвээ ажилтаа албатай хүмүүс бол юу одоо тэр гэр бүлийн хүчирхэл үүлдээд байж ах тийм зав чөлөөч байхгүй шүү дээ. А дээрэс нь бид нар хүүхдийн тухайд бол хүүхдийн хүмүүжил дээр боловсролыг бид нар бас нэг хэсэг хайсан. Тэр үеийг бол эцэг эхийн ч хүүхдэд хаяад одоо ч тийм хэвээр байна. Солонгос руу бүгдээрээ явцгаач тийг ард нь хүүхдүүд нь баг харах эзэнгүү харахаараа эмээ өвөө нь хараад ижин шүү дээ. Тэгэхээр энэ бүгд чинь бас нийгмийн бодлоготой бол холбоотой. А бас хуулийг боловсронгуй болгоё гэж байгаа нь бас зөв. Энэ хууль маань хэр оновчтой байна. Өшөө бүр энд чинь зохицуулалт хийх зөндөө юмнууд байна тийм ээ. Амьдрал дээр бууж өгөхгүй байна. А гомдол гаргадаг өнөөдөр гэр бүлийн хүчирхэл боллоо гэд гомдол гаргаад нөхөр гэж юм уу, эхнэр гэж юм уу, хүүхдтэй ч юм уу, хүүхдэн ч юм уу халдлагад өртлөө гомдол гаргадаг маргааш нь буцаагаад гомлоо татчих авъя гэдэг асуудал яригддаг байхгүй юу. Тэгээ буцаад нөгөө хүмүүс чинь ял шийтгэл оногдууллаа, хариуцлага оногдууллаа, зөрчлийн хуулиар ашигласан хариуцлага оногдууллаа. Тодорхой хугацааны дараа буцаад хамт амьдэрдэг. Тэр тохиолдолд яах вэ? Улам нөгөө нэг өгсөн дуудлагын хэмжээгээр бүр нөгөө гэр бүл чинь улам хагаралдах, улам хоорондоо нөгөө салах нийлх эсвэл биенийгээ үгүй ядах ийм юмнууд бол гардаг бас байдаг амьдрал дээр. Одоо сэдвийг арай жоохон нөгөө юм ерөхийн массаасаа биш жоохон бодит амьдрал руу ойртуулад авчрах юм бол за гэр бүлийн хүчирхийллийн тухай хуулийн одоо хүчирхийллээс урьдчилан сэргийлэх тухай хуулийг яриад байгаа шүү дээ. Энэ хуулиас илүүтэйгээр одоо за энд бол зодур байж гэн тээ мэдээж зодур байж гэн тэгээд шүүхтэр очиод гомдлоо татчихдгаа гэж хэж чинь тэгвэл нөгөө талд нь дахиад бэлгийн хүчирхийлэл гэд тэр гэр бүлийн тухай хуулийн 6-гийн 1-д заагаад өгсөн нэг юм зүйл задалт байгаад байгаа штэ. Хүүхдийн бэлгийн хүчирхийлэл гэдэг юм бол Монголд бас нэлээд анхаарал татсан, асуудал татсан, айдас дагуулсан ийм сэдв юм болоо гэж сэтгүүлчийн хувьд хардаг. Одоо бид нар бол энэ 22 минутанд бол энэ чухал асуудлыг бүрэн дүүрэн илэрхийлж чадахгүй. Энэ сая одоо бид нар нэг логикийн том зөрөө гарч ийм ойлгож байна. Одоо шил бол одон нотлог хуульчин хэлж байгаа иргэдэд үйлчлэх хууль хэрэгтэй гэж яриад байгаа. Би энэ бол хууль бол байдгаараа л байна. А хуулийг хэрэгжүүлж байгаа хүн иргэдтэй ээлтэйгээр хэрэгжүүлэх тухай асуудал байхгүй. Нөгөө сайн хууль, муу хууль гэж байдгүй, хэрэгждэг хууль, хэрэгждэггүй хууль гэж байдаг гэсэн ийм логик байдаг. Тэгэхээр бол бид байгаа хууль одоогийн байгаа хууль байгаа хууль бол сайхан өгүүлбэрүүд уншиж шүү дээ. Өнөөдөр Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйл төрийн одоо үйл ажиллагааны үндсэн зарчим гэдэг хууль дээдлэх зарчим байж шүү дээ. Өнөөдөр төрийн албан хаагчдын гарсан хууль тогтоомжууд тэгэхээр тэр хууль боловсруулж байгаа тэр тэнгуүдчил хуулиасаа хийж чадахгүй. Саяны үндсэн хуулийг 5 сарын 25-наас хэрэгжнэ гэж бичиж байгаа тэр 11 сар 2019 оны 11 сарын 14-ний өдөр үндсэн хууль батлагдтаа 5 сарын 25-наас хэрэгжнэ гэж бичиж байгаа. 5 сарын 25-нд юу болохыг төсөөлөхгүйгээр хийж байгаа хууль энэ хууль тогтоох байгууллагч өөрөө арчаагүй байгаа учраас эн бүх доголдолч гарч ирээд байгаа гэдгийг шууд хэлмээр байгаа хгүй юу? Юу нь бол одоо бид нэг их нялцсанаад авах юм байхгүй. Яг үндэ шил бол одоо энэ дунд ч гэсэн гэр бүлийн хүчирхийлэлд өртчихсэн хүн байгаа юу? А үнэхээр ямар нэгэн байдлаар гэр бүлийн хүчирхийллийн хэлбэртээ үйлдэл хийхээс өөр аргагүй нөхцөл байдал орж исэн зүйл байгаа юу? Би жишээлбэл гэр бүлийн хүчирхийлэл гэдэг гихтээ адилтгах юм нөхцөл байдалд амьдарч исэн сурч исэн хүн байхгүй юу? Бидний үе тийм л байсан биз дээ.
аа сурам бүсээр оруулах нь буруу юм хийх юм бол загнад годон чин зодон хийгээд ороод ирэх юм бол дээрээс нь цол материал тоосоо би хүүхдийн бүр бэлгийн хүчтэйгээр гэр бүлийн сайд талдагийн албаа гэж ярен дээрээс би нэг юу яасан одоо хуучилсан арга барилаар хүүхдэд хүмүүжүүлэх гэж оролцсноос болж дүгнэлт хийж байгаа байхгүй юу а тэгвэл шинэ нь юу юм гэдгийг хүмүүс мэдэхгүй байгаа шүү дээ тэгэхээр энэ дахиад нөгөө нэг шинэ юм байгаад байгаа юм шүү дээ хүүхд хүмүүжүүлдэг одоо яаж хүмүүжүүлэх вэ тийм жишээлбэл хүүхд одоо шилбэл оройтоо одоо ороод ирвэл яах юм тийм альсгүй л одоо хулгай жилгээ хийдэг юм уу хүүхдүүдтэй нийлцсэн байвал яах юм гэр бүлийн орчинд хүүхдэд яаж хүмүүжүүлэх вэ эцэг тийм энэ асуудал өнөөдөр жишээлбэл бид нар хүр хүүхд өгөнд орохгүй ямар нэгэн болохгүй юм хийгээд авах юм бол тэр хүүхдтэй гэсэн сэтгэлээс бид нар тэр хүүхдтэй шаардлага тавих тохиол байдаг л үстэй. Тэгэхээр энийг гэр бүлийн хүчирхийлэл гэж ойлгоод магадгүй нөгөө хүүхэд маань оо надад чанга дуурсан л бол энэ гэр бүлийн хүчирхийлэл гэдэг байдлаар ч юм уу гэр бүлийн дотоод нөгөө нэг халуун дулаан уур амьсгал гэдэг юм байхгүй болох гэдэг. Энэ нь маань өөрөө манай нөгөө уламжлалт соёл одоо энэ бидний одоо энэ соёл ахуйтай хэр зэрэг тэр одоо хүүхдийн эрх хөгжлөө гэдэг юм одоо уйлдаад байгаа юм гэдгийг л бид нар аягуулсаа тооцоолж одоо ярмаар байгаа хэрэг. Цаг дууссан байгаа шүү. Тэгээд юу дүүлчлэх гэж гаргадаг гэж. Хуульчид хуулийг иргэдэд ашигтайгаар дүүлчлэх ёстой байхгүй юу? Төрийн албаа агчид. Иргэдийн амьдрал дээр хууль дүүлчлэх ёстой. Бодит амьдрал дээр нийцсэн хууль эрхцүүн хэм хэмжээнүүдийг бий болгож ийж бид нар тэрийг таах нь хэрэгтэй байхгүй юу? Юу хуульч. Бид нар яг энийг л ойлгох ёстой. Шудраг гэдэг үг ямар үг юм? Хүний цан байдлыг тодорхойлсон үг байхгүй юу? Бид нар шудрах шүүхтэй болно, шудрах хуйлтай болно гэж ярих юм бол төөрөлт орчиж байгаа. Шудрах шүүхчтэй болно, шудрах иргэнтэй болно, шудрах багштай байна гэж ярих юм бол яг уу энэ жинхэнэ утгаар ойлгож байгаа байхгүй юу? Бид нар согтуу машинтай тэмцдэггүй үсттэй. Согтуу жолоочтой тэмцдэг. Тийм учраас бид нар хуйлыг хэрэгжүүлдэг этгээдүүдийг хуйлаа үнэхээр хэрэгжүүлж өгнөгүй юу гэдэгт нь хяналт тавих тухайн хүний одоо хуйлыг хэрэгжүүлж байгаа хуйлын дээр бичгдсэн өгүүлбэр хуйлд одоо биелж байгаа үйлдэл хоёр хоорондоо нийлж байгаа өгүүлэл хяналт тавьдаг. Хатуу механизм л хэрэгтэй байгаа. Эндээр харилцааг зохицуулах гэж хууль гарч байгаа шүү дээ. Иргэдийн хооронд. Тийм. Тэр чинь хүн хэрэгжүүлж байгаа шүү дээ. Хэрэгжүүлэхдээ тэр үндсэн хуулийн 1-р зүйл заасан дагуу хууль дээдлэх зарчим, тэр шудраг ёсны зарчим, нөгөө тэгш эрхийн зарчим, хүний эрхийг дээдлэх зарчим, ардчилсан ёсны зарчим гэдэг 6 зарчим байгаад байна шүү дээ. Тэгээ энэ зарчмыг баримтлахгүй байснасаа болоод зүйлийг л ойлголаа. Ийм байна. Яг нөгөө хууль түүнийг хэрэгжүүлэх дэд үтсгээд хоёр зүйлийг бас хавсаж ярьчих. Тэгэхээр хууль маань эхлээд нөгөө хүний төлөө хүнд үйл хүний эрхийг хамгаалсан шин чанартай батдагдчих тэгжээч нөгөө субъект маань иргэндээ ашигтайгаар хэрэгжлэнэлтэй. Тэгжээч хүн иргэдэд батлагдсан цагаас хойш өнөөдөр бид нар сая та бид нар яриад шүү дээ. Хүний эрхийг шаардах юм бол үндсэн хуулийн 2-р бүлгийн 18-р иргэний амьдрал дээр нийцэхгүй хууль батлагдсан содод хууль чиг хэрэгжихгүй шүү дээ. Ямар хууль вэ дүүл? Тэгвэл танаа намынхын ч одоо бас тэр хууль батлагдсан шүү. Бүхэл хуулийн дээр ингээд заавар тоохоо байна. Тиймэр байна. Гэр бүлийн хүчирхийллийн хуулиа хэвдээ дүгнчихээ. Нэгдүгээрт нь би энэ төрлийн гэмт хэрэг тохирсон олон одоо эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалж ажилчсан үед нэг л зүйлийг олж хараад байгаа. Нэг талаар энэ хууль гараад гэр бүл дотор хүчирхийл гэдэг зүйл байгаад хаалганы цаана байдаг тэр одоо гэмт хэргийн ертөнцийн одоо зүйлийг нийгэм илчилж тавьсан нэг талаар сайшаалтай байна. Энэ хуулийн хүрээнд бол олон одоо төрлийн гэмт хэрэг одоо гэр бүлийн хүчирхийлэл гэдэг зүйлсүүд байдгийн байна. Хүчирхийлэл гэхээр зодсон цогсон үйлдэлэр биш. Өөрийнхөө ээжтэй ангийнхаа хүүхдтэй ч хүртэл уулзахыг хязгаарсан үйлдэлүүдтэй байдаг гэр бүлийн гишүүдтэй ийм одоо ямар нэгэн үйлдэл хийхгүй байхыг албаддаг ийм байдал чи өөрөө хүчирхийллийн хэв шинжийг бий болгох. Хуулиар бол сэтгэл санааны хүчирхийлэл гэдэг англиас ороод байгаа шүү дээ. Үргэлжлэн одоо хуваарь толон дундын эд хөрөнгө өмчлөх эрхт нь хүртэл нөлөөлж байгаа. Ямар нэгэн байдлаар одоо сэтгэл санааны хүнд дарамтнд байдаг жишээлбэл таны тэр хилээд байгаа одоо өөр хороолын иргэдэд бас хүчирхийлэл байна гэж хэлээд шүү дээ тэр жишээлбэл. Тэгэхээр гих мэтлийн санхүүгийн эрх чөлөөний хүрээлж хүртэл хүчирхийлүүлд ийм дүр төрх байна. Нин үгүй хэлэхэд а гэхдээ нэг л одоо зүйлтэй одоо дүгнэлт хийгээд байгаа. Гэр бүлийн хүчирхийлэл гэсэн энэ гэмт хэргийг цагдаагийн байгууллагын албаа хаагчид одоо хэргийг мөрдөн шалах ажил гэр бүлийн хүчирхийлэл байна уу эсвэл зодсон цогсон үйлдэл байна уу гэдэг хэв шинжийн зөв тодорхойлох тал дээр үнэхээр бас учир дутагдaltaй байна. Хинтээ аймгийн тэр одоо нөхөртөө зодууж чадаастай банзаар одоо зодууж амнасаа алдсан эмэгтэй анх ол анхчны шүрхлэгтээр явж яхад нь би өнгөлөгчөөр очиход хөнгөн гэмтлийн улмаас сохирогч насарсан гэсэн 450 сая төгрөгөөр торгуулхад ийм хэмжээд байсан шүү дээ. Удаа дараагийн гэр бүлийн хүчирхийллийг үлдэж тэр эмэгтэйг төвчшгүй тэр нөхцөл байдал байлгажсэн гэдгийг бид тогтоолох чадсан. Тэгэхээр эн чинь өөрөө хүчирхийллийн талаарх асуудлыг нийгэмд ойлгож хууль хяналтын байгууллагаас зөв олж харах асуудал их чухал юм байна.
А нөгөө тэгвэр яг өнөөдөр энэ хууль чинь хүлээлгэж байгаа хариуцлагын зөв байх юм уу буруу байх юм уу? Миний хэлээд байгаа тэр гэр бүлийн хүч хэрхэлийн дуудлага ирлээ 102-ын мэдээллийн санд орлоо. Уучлаараа таныг 7-оос 30 хоног баривчлахаас өөр шийтгэл ногдуулахаас өөр арга алга гэдэг байдлыг авч үцэх юм уу? Энэ гэр бүлийн ахын чанартай энэ харилцаагч нь бие биенээ уучлалдаг, ойлгодог тийм ээ. Ахын одоо хим химжиг хатуу хуульчласнаар өөр эн чинь бас дэвшил болохгүй байна гэдэг нэг талаар саруулсан цаг дуусан. За уучлаарай оролцогчдоо. Ер нь бол манай оролцогчдын онцлог юм байгаад байна л да. Одоо бусад оролцогчдын хувьд бол би тийм дандаа хуульч тэгээд нөгөө өмгөөдлөөр ингээд шүүх хуралд орсоор байгаа сурцсан улсууд учраас таагд бол тийм язгнаад л. За үзэгчт маань тийг нь би танд ярих боломж олгох гээд байна. Твиттерт 9 цаг хилцүүлэг гэсэн хаштагаар та саналаа ирүүлж олно. Одоо дилэгцэнд яг одоо ирүүлсэн санал гэхэд хүүхдийн хүчирхийллийн төрөл зүйлд юу хамаард юм бэ? Өөрөөр хэлбэл юу хүүхдийн хүчирхийлэл гэж хэлэх юм бэ гэсэн асуулт жишээлбэл ирсэн байна. За булан хуульд харилцах бах. Би энэ дээр нэг зүйл хэлэх гээд байна л да. Саяын сэдв нөгөө халуун байгаа дэрн. Ер нь бол яг зөвхөн хууль хэрэгжүүлнэ гэдэг нь өөрөө хүнд хүчээр ажилт байдаг. Яагаад гэхээр хуульд бол буруу байдгүй. Хууль гэдэг бол нэг талаасаа бол бидний одоо амьдралын стандарт байхгүй. Өнөөдрийн байгаль түвшин бол нэг янз. А хуулиараа юу тодорхойлдог вэ гэхээр зорилго тодорхойлдог. Бидний хүрэх гээд байгаа үнэт зүйлийг тодорхойлдог. Бидний очих гээд байгаа тэр одоо эрхэм зорилгыг тодорхойлдог. Тэгээд нийгмийн энэ харилцааг ийм төвшөнд болгохын тулд энэ хууль батлагддаг. А энэ харилцааг ийш нь аваачихын тулд маш их зөрчил үүсдэг. А энэ зөрчлийг л бид нар зөв тал руу засаж тэр хуулийг боддоор хэрэгжүүлэх юм бол манай нийгэм яг уу яг л хүсэж байгаа хүмүүнлэг иргэнлэг нийгэм рүүгээ тийм үү яс суртахуунлаг нийгэм рүүгээ очих хэвээр. Тэгэхээр би бол хууль хэрэгжүүлнэ гэдэг бол маш хүнд хүчээр ажил. А түрүүн одоо манай хин одноо төлөөлөгч ярьсан тийм үү яг хорон дээр очихлээр ерөөсөө л нэг баг гээл нэг хүн очдаг тийм зөрчил дуудлага гарангуул очдаг гэж байгаа. А бидний юу болохоор хууль хэрэгжүүлэх төлөвлөгөө эрэхтэй. Тэр нэг хамаг мөнгө нь тэр дээгүүрээ даргаарын тасгалд явчихад байгаа байхгүй. А яг тэр анхны шатны багт тэр машинын тэр харилцаа холбооны хэрэгслийн тийм үү тэнд хүн хүчийг хангалттай тавиад өгөх юм бол тэр одоо нийгмийн асуудлыг зөрчлийг урчин сэргэлэх бүрэн болцоотой байж байгаа байхгүй. Тэр хуулийг хэрэгжүүлэх төсөв. А дээрэс нь хүүхэд болон эмэгтэйчүүдийг одоо хамгаалах тэр хамгааллын төсөв. Энэ төсвийг тэгвэл өргөө захиран зарцуулаад байгаа хүмүүс хариуцлага хүлээд юм уу? Тийм. Одоо тэгэхээр ажилд аудит хийх юм уу гэдэг. Тэгэхээр миний хэлэх санаа бол ер нь бол одоо энэ төрийн ажил, энэ төрийн албыгуд одоо бүхэлд нь дахин инженерчд хийх шаардлагатай. Төрийн ажлыг ерөөсөө яг хууль хэрэгжүүлэхэд чиглүүлмээр байна. Айл нэгэн уралдаан тэмцээн биш таяа. Айл нэгэн наар наадам биш, шагнаж урамшуулах биш. Ерөөсөө хууль хэрэгжүүлснээр ажлын дүгнэлт энэ асуултаараа энэ ажлын тэгжээч холбоотой асуулт байна. Хүүхдийн эрүүл аюулгүй амьдрах өсөн торонд хаад болж байгаа хүүхдийн талбай цэцэрлэгийн хүртээмжгүй байдал гэх мэт хүүхдийн хүчирхэл багтахгүй гэж байна. Тэгэхээр одоо жишээлбэл бид нар ямар ч хүүхдийн талбайгүй те машины орсон хуульчийн 25 секундийг дуусгахгүй байсан. Тэгэхээр би та хоёрыг бас нөгөө нийслэлийн засаг дарга байсан хүний хувьд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хувьд яг энэ асуултанд бол та хэд хариулах ёстой гэж хэлмээр байна. Хариулах. Ягаад Улаан Батар хот ингэж ямар ч одоо хүүхэд товлох газаргүй те энэ ийм гачин шамбаралтсан одоо жишээлбэл одоо 80 айлын орон сууц доороо ягаад 5 машины зогсоохгүй байна. Байгуултын тухай хуулиар зөрчил ерөөсө хүнийг ая тухтай нөхцөлд амьдрах орчны бүгд юу үүсгэхэл ерөөсө маш яг үнэ одоо танаас би саний сонсхийг зүгээр одоо төлөвлөж би танаас сонсхийг гэсэн ганцхан үгээ сонсчлоо. Би ягаад гэвэл эрх барьж байсан юм биш байхгүй юу? Би дандаа эрх бариагүй тал эрх барьж биш. Энэ бол бас тэгэхээр таных ингэ сайн нэг дэгжлээ шүү дээ. Хууль зөрчигдсэн гэж ярьлаа шүү дээ. Тэгвэл ягаад зөрчигдсөд хариуцлага хүлээхгүй юм? Хууль зөрчиг одоо жишээлбэл төрийн шийдвэр гаргах төвшний албан тушаалтнууд яг хуулийг хэрэгжүүлэхгүй байгаагаас болоод энэ асуудал үүсэж байгаа. Яагаад хэрэгжүүлэхгүй байна гэхээр тэр хууль нь цорхоо байгаа хгүй. Өнөөдөр би одоо нэг зөрчил гаргалаад би тэр зөрчлөө ойлгоод би буруутаагаа өөрөө мэдрээд өөрөө ойлгоод өөрөө тэрэндээ хариуцлага хүлээхэд ямар ч асуудалгүйгээр явах хэрэгтэй байхгүй. Гэтэл за хүнийг хохироосон хүн ч юм уу хохирчих гэсэн би ингэж хохирсон учраас ийм хуулийн залтар би хохирлоо багдуулаад одоо гомдлоггүй болно гэсэн ийм хуулийн эрх зүйн одоо ойлголт авсан байх хэрэгтэй байхгүй. Гэтэл өнөөдөр хохироож байгаа нь ч хохирогчор одоо гэмт хэрэгс холбогдож байгаа нь ч хуулиа мэдхгүй. А тэр хууль нь болохоор хэний ч талд ашигтайгаар шийдвэрлэж болохоор ийм цорхо байгаа хгүй. Тэгэхээр энэ удирдах байгууллагууд ажиллаж байгаа энэ хотыг буруу төлөвлөд байгаа газрыг хууль бусаар олгоод байгаа
одоо арилгалт хэл ахуул аваад байгаа энэ бүх хүмүүст үйлчилж байгаа тэр хууль нь дандаа цорхотоо. Тэрийг хэрэгжилчих болно, хэрэгжихгүй ч байж болно. Өөртөө ашигтайгаар шийдвэрлэх боломжийг хуульчдад болон шүүх цагдаагийн байгууллага олгоод өгсөн байгаа. Цорхотоо хууль байх юм бол нь шүү дээ. Тэрийг тодорхой бус гэсэн үг л дээ. Тодорхой бус хуульд байгаа учраас энэ хуулийг бол өөрчлөх шаар. Ингэжээч энэ бас алдаа завхрал энэ нэр төвшөнд багсна гэж бодлоо. За ингээд иргэдэд төлөвлөж байгаа учраас цорхоо байх бол тэрийг нөхөх гэж таа тийм сууж байгаа. А хэрэв хууль иргэдийн төлөөлөгчөд байгаа бол парламент манай парламент төсөлөө үед хууль баталгаасаа ирдүүлээ. Одоо тогтоомын талбай хийдэг болсон. Дээд байшингийн дээвэр цацдаг болсон. Баталгаатай одоо хууль тогтоох хүмүүс чинь энэ хуулийнхаа ийм асуудлыг ойлгохгүй тогтоомын талбай хийдэг болсон. Тэгж уурчилсан юм ээ. Тэр гудамжийн гэрэлтүүлгийг ярьдаг болсон. Тэр байшингийн дээврийг ярьдаг болсон. Тийм асуудлыг хөөцөлдөж байгаа хууль тогтоогч яаж тэр хуулаа зөв баталцсныг баг ойлгочгүй явж байгаа шүү дээ. За баярлалаа. Би энэ дээр нэг зүйл би энэ дээр ганцхан үнэ үг хэлчихэ тэхөө. За. За, ардс нийгмийн тогтоомын дүрэн бол хууль. Энэ дүрэн бол замын хөдөлгөөний дүрэн баггүй. Энийг ягштал мөрддөг байсан бол манай юм хууль заасны дагуу бүх юм явах ёстой байсан. Харамсалтай нь энэ хуулийг мөрдөх асуудал яаж явсан бэ гэхээр бүгд хуулийг тойрдог болсон байхгүй. Энэ чинь тэгэл хүчрхийл авчиж байгаа, хүүхдийн тогтоомыг байхгүй болгож байгаа, зэтгүүлэн байхгүй болгож байгаа. Тэгэхээр тогтоомын дүрэн бол яг үхэр хуулаа чанд мөрддөг, хуулиндаа захирддаг болчвол манай нийгэм яг зурсан зургаараа явна. Хуулиндаа захирддаг, хууль биелүүлдэг байсан нийгэм ардчлал гэж юм гарч ирэн гүтлээ. Бүр эсрэг болсон байхгүй да. Осоо одоо яг нийгмийн ардчлал гэж байна л да. Оюун билэг ардчлал зохицуулж байгаа хууль. Үндсэн асуулт руугаа оръё. Оролцогчдоо. Тэгээд оюун билэг хуульчийн цагийг хүүхдийн цоорхоо хууль гэж байгаа бол тэрийг нөхөх гэж. За та өөрийнхөө цаг дээр асуулт асуулт оруулаа. Ингээд шал өөр тийш гарч авч байгаа юм тий. Ателта бүр өөр тийш намж байгаа. Өөр тийш биш. Сайн уу? Яасан шүү. Хүүхдийн одоо юунд юу хамаарх вэ гэсэн шүү. Хүчрхэлд юу хамаарх вэ гэсэн шүү. Тэр хүүхдийн хүчрхэлд ингээд хит хитэн юунд орж байгаа байхгүй юу? Одоо жишээ нь бол бэлгийн хүчрхэл тий. За би махбодын хүчрхэл сэтгэл санааны хүчрхэл дээрэс нь эдийн засгийн хязгаарлалтай эдийн засгийн тий эсвэл одоо нөгөө ахуйн бол дөрөв хүчрхэлээр аваад дуу. Бид нар ч ингээд орж ирээд байгаа. Тэгэхээр зэрэг нөгөө бэлгийн хүчрхэл ялангуяа манай Монгол улсын хувьд сүүлийн үе тэр цума бүр ингээд баг насны хүүхдийн бэлгийн хүчрхэл урд тоошид баг байгаагүй юм уу чам илүүх гарч ирээд байгаа тий. Тэгэхээр энэ чинь бас нөгөө хүмүүсийн ажилгүйдл ухамсаргүй тэр хүмүүсийн боловсрал нэг хэсэг бид нар чинь нөгөө үр хүүхдэд анхаарахгүй хайж байгаа. Энэ бүхт архитект бүгдтэй иргэд холбогдоод яваад байгаа байхгүй юу? Жишээгээр нөгөө олон нийтэд аль нэг хугаар яг тийм кейс байна уу? Таны орж ажилласан. Одоо яг надад бол тэр баг насны хүүхдийн яг тэр бэлгийн хүчрхэл бол миний хувьд бол байхгүй. Тэр талар булгамаа бол илүү ярих хэрэг. Гэхдээ амьдрал дээр байдгүй байдаг тийм. Энэ сүүлийн үед илүү их олширж байгаа нь сэтгэл зүйнсгэлж байгаа. Тэгэд яагаад энэ ийм хүчрхээллийн хэмжээ хязгаар ингээд одоо 10% дээшээ гарах болов аа гэхээр зэрэг энэ дэр чинь нөгөө хамгийн гол асуудал чинь нөгөө л одоо нөгөө нийгмийн бодлогын асуудал орж ирж байгаа байхгүй юу. Энэ хуулийн цоорхоо биш, энэ бол хууль хэрэгжилт биелүүлдэгтэй холбоотой биш. Энэ цэвэр хүмүүсийн нөгөө одоо өв соёл тийм ээ, дээрэс нь ажилгүйдэл, дээрэс нь архитект инг замураагүй байдал төрийн бодлоготой холбоотой байхгүй шууд. За энд Twitter-аар дахиад асуулт ирсэн байна. Тэ энэ бас хэрэгтэй. Саний өндөр ярьчихъя. Яг одоо жишээл би өдрийн зээл гэдэг юм хөндөж хэрвээр. Үгүй энэ хүүхэд гэр бүлийн хүчрхээлтэй өдрийн зээл маань яаж болох вэ? Өртөө хүн заяо. Өдөр болгон ирж мөнгө нэхдэг заяо. Тэгээд мөнгө хүүлэгч ирж мөнгө нэхэхээр бараа таварын ингэ шүтэгдэг заяо. Тэгээд тэр мөнгө хүүлэгчэд ирүүл харагдахгүй тул арх ууж эмхтэн уугаад тэгээ 3 настай хүүхэд вагон зам дээр суугаад амиа хорлох гэжсэн тухай одоо энэ түүхийг би өөрөө сонсчихсон бодтой гэрчин байна л да. Тэгээд хийг марган дээр ажиллаж байсан. Тэгэхээр саяны яриад байгаа юм ерөөсөө юм. Одоо тэр мөнгө хүүлэлт гэдэг нь айхтар юм байна. Авилга хэл ахвал гэдэг юм өнөөдөр үнэхээр нөгөө бусдынхаа боломжийг хулгайлаад байгаа юм байна. Энээс чинь болоод энэ өр зээлэнд орсон хүн юу тэр боловсрал, юу хүүхдийн хүмүүжил яаж өрөө төлөхөө л гэж бодоод байгаа болохоос шүү. Юу тэр нийгмийн эргэн тойронд хаана их орон минь сүгдээд байгаа болж байна. Үнцээр нь энэ асуудлыг том бодлогын хүрээнд харах ёстой маа. Ерөнхийдөөс нь тусгааруугаа хамгаалъя гэдэг миний ихний санаа л ерөөс юм. Яагаад хэдийдээ бид нар суур бодлого алдчихв.
Яагаад ингээд эмэгтэйчүүд нь эрсдэлт хүчирхийлэлд өртдөг болчих вэ? Яагаад бага насны хүүхдүүд хүчирхийлдэг тийм оюуны дорот энэ бол хомсдол шүү дээ. Тэгэхээр ийм оюуны хомсдол хаанаас үүсчихсэн? Яагаад ийм сэтгцийн өөрчлөлттэй хүмүүс бодомжоор хитрхийх олон бол алхаад байгаа юм те? Энэ болгоны чинь бид нар өнөөдөр гинт хэрэг судлалын хүрээнд үндсээр шийдвэрлэх асуудлыг ярьмаар байна. Тэгээд явталтгууны дараалалд болж байгаа би танаас нэг асуулт асууя. Та бол 2004 оноос эхлээд иргэдийн шудрах шуух гэдэг төрийн бус байгууллага ажиллаулж байгаа тий 16 жил орчим болж байна. Энэ хугацаанд ингээд авахд хамгийн олон тэр тоо баримт өссөн он жил нь юу байдیں۔ Тэгээд тэрнийх нь нөгөө холбоо уялдаан юунд байна? Шалтгаан нь. Энэ гинт хэрэг тоолох асуудал дээр л байгаа юм. Одоо шийдэл сүүлийн үед бол гинт хэргийн тогсөл байгаа тий. Бүх зөрчил бүх хэрэгүүдийг бүртгэдэг болчиход байгаа юм. Энтэй л холбоотой. Түүнээс биш манад бол гинт хэргийн тоо, гинт хэргийн гарал улам их өсөж чинь, улам их харгис, улам их хүмүүнлэг бус болж чинь тий. Одоо өнөөдөр мөнгө хөвлөгчнөр ихэд л одоо шийдэл хин мөнгө хөвлөгийн ихлээр хамгийн хатуу шаардлага тавьж чаддаггүй л мөнгө хүлж амжилттай бизнес эрхэлдэг байхгүй. Мань мичиг амьтд бол өө зам маргааш өч нөгөө төрөх. Мөнгө хүлэгч нар тэгэхээр эдийн засгийн хүчирхийлэлд үлдэж байна. Эдийн засгийн хүчирхийлэл дээд зэгт байгаа шүү дээ. Одоо банкны одоо энэ чинь Монгол улсын банкны одоо одоо Монгол банкны хүмүүс бүгдээрээ доор банк ус санхүүгийн байгууллагатай. Тэгээ одоо жидүү гэж яриад байгаа юм чинь банк ус санхүүгийн байгууллагаар очиод жилийн 3 хүтэй мөнгийг аваад жилийн 36% хүүлээд тэгээд нөгөө Монгол банкын дээр шилбэл найдваргүй зээлдэгч гэдэг нэг жагсаалт гаргачихад Монголд өнөөдөр энэ мөнгө хөлт гэдэг хамгийн том асуудал шүү дээ. Хамгийн ядуу хүн хамгийн өндөр хүүтэй зээл авдаг. За өнөөдрийн нэвтрүүлгийн маань сэдв хүүхэд гэр бүлийн хүчирхийлэл гэсэн сэдвтэй байгаа. Тэгэхээр хүүхэд гэр бүлийн хүчирхийлэл гэдэг сэдв дээрээ үргэлжлүүлээд тойрч ярих зүйтэй байгаа. Хүүхэд гэр бүлийн хүчирхийлэл үүсэж байгаа учир шалтгаан за хууль хэрэгжихгүй байгаа тохиолдлыг та хэд бол хангалттай ярьж штэ тий. Учир шалтгаан нь юутай байгаа юм. За тэгэд сая твиттерээр бол асуулт ирж байна. Хүүхдээ хүчирхийлсэн байна гэдэг нь тодорсон бол тэр эцэг эхчүүд хариуцлага хүлээд юм уу гэсэн энэ асуулт бол бас цагаа олсон зөв асуулт байгаад байна л да. Тэгэхээр хариуцлагын хувьд яад юм. Тэгэд нэг хүүхдээ зодцсон, нэг хүчирхийлэл үлдсэн эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай хүмүүс эргээд тэр хүчирхийлэлээ үлдэхгүй байна гэсэн баталгааг бас хэн гаргах юм гэдэг асуулт урган гарч ирээд байна л да. За, ер нь хүүхдээ гэр бүлийг бол зүгээр л гоё тайван байлгах хэрэгтэй. Тэр орчныг л бүрдүүлэх хэрэгтэй. Түүнээс биш нэг гэр бүлээ хүчирхийлчихээл тэгдэг санаатаагаар хүчирхийлэл үлдэгддэг юм их хоорох. Тэгэхээр бол За, ер нь хардаг энэ хүүхдийн эрхийг Монгол улсын хувьд хүүхдийн эрхийн тухай 16 онд гарсан хүүхдийн хамгааллын тухай хуулиар хамгаалагдсан байдаг юм аа. Ялангуяа хүүхдийн эрхийг энэ боловсролын салбарт, эрүүл мэндийн салбарт, гэр бүлийн орчинд, сахим орчинд хэвэл мэдээллийн салбарт хүүхдийн эрхийг хамгаална гэдээ Монгол улс чинь заасан шүү дээ. Тэгээ энэ бүхэн маань гэр бүлийн орчинд тэр хүүхдийн эрхийг хамгаалах чадахгүйтэй холбоотой хүүхэд хүчирхийллийн асуудал үүссэн болвол ямар хариуцлага хүлээх вэ гэж асуусан байна те. Тэгэхээр энэ одоо ямар хариуцлага хүлээх тухай асуудлыг зөрчлийн хуулиарч тодорхой зааж өгсөн. Хүүхдийн бие махбод нь хаалтсан эсвэл тэднийг үл хайхарсан тийм ээ. Хүүхдийг одоо үл хайхарснаас тэр гинт хэрэгт одоо хохирогч болох эсвэл гинт хэрэг үүлдэх нөхцөл байдлыг бий болгосон хүүхдийн дэргэд ахирсан, согтуурсан, мансуурсан эсвэл одоо гэр бүлийн хүчирхийлэл үүлдсэн тохиолдолд тухайн иргэнд бол 300 хүртэл нээж тийм ээ. Төгөргөөр торгох ийм торгууль санкц хуулийн зохицуулагдсан байгаа шүү дээ. А гэтэл бодит амьдрал дээр бодит амьдрал дээр хүүхдийн дэргэд ахицсан согтуурах асуудал бол энгийн л үзэгдэл болсон. А нэг л зүйлийг одоо онцолж хэлмээр байна. Үнэхээр сая тэр хэлсэн нийгэмд энэ хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой асуудал дээр сэтгэл санаа, оюун санаа, боловсролын салбарт хүчирхийлэл хийсэн илүүтэй бэлгийн хүчирхийлэл хамгийн их өссөн, хамгийн их анхаарал татж байгаа юм байна. Хүүхэд хийж хий юм бэ? 0-18 насны хүнийг хилж байгаа. А бага насны хүүхэд гэдэг бол эрүүл байлын тусгай анги 12-1 заасан 0-14 хүртэлх. Тэгэхээр бага насны хүүхэд хүчирхийлэлд автсан гэмт хэрэг жил дунджаас 2-240 орчим. За нийгмийн зөвчрөөс нь таны өмгөөсөн хэрэг бол нөгөө 13 настай охины очир төвд амиа алдсан асуудал гэж байна. 13 насны хэрэг бол зөвхөн миний ганц одоо нийгэмд нэгд нийгэм тавсна нилээн одоо газар автсан энэ хэрэг дээр би дундаас нь өмгөөлөгч орсон. Энэ бол 3 өмгөөлөгчтэй ажиллаж байсан. Тийм учраас энэ одоо гэмт хэргийн одоо 2 жил бүтээн хэрэгтэй одоо өмгөөлөгчээр ажиллахад бол эрэгүү хуулинд заасан тусгай ангид заасан бүх насаар нь хорих ял гэж цаасан дээр хараа бичсэн энэ ялг гэмт хэрэгтэнд хүлээлэх төвшөнд бид нар хангалттай нийгэмд өнгөлийн ажиллах хийц. Хамгийн гол би нэг сэтгэл эмзэгдэх зүйл байдгийн
Зүгээр л гинт хэрэг хохирогч болсон хүүхдийг ч юм уу хин нэгнийг нийгэм өөрөө гин буруутаар хүлээгээд авцсан тийм мэдээлэл өгцсөн байдаг. Яг 13 настай охины хэрэг дээр тэр зочдуудлын эзэнч тэр тийм ээ тэр охиныг ер нь хүмүүжил төлөвшүүлгүй өөрөө л энэ гинт хэрэгт одоо айлгуутгчгүй жаад орцсон юм шигэр нийгэмд хүлээлгэсэн байсан бол өмгөөллийн стратеги өмгөөллийн ажлыг хийхэд бол амаргүй байсан. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх гээд байгаа юм хэр ер нь бид нар олон яг хүүхд хүчрхээлийн асуудал бэлгийн хүчрхээлийн гэдэг асуулыг ер нь Монгол улс ер нь тасан цосох хэрэгтэй, хуулийн хатуу хариуцлах хэрэгтэй. Энд дахин дахин ярьдаг зүйлэл болмаар байна гэж байна. Тасан цосох хуулийн хатуу хариуцлага гэхээс илүү тийм ээ. Өмнө урд нь бол ялангуяа бага насны хүүхдийг хүчирхийлэх, насан туршийн хүүхдийг хүчирхийлэх баг байдгүй байсан шүү дээ. Энэ бол цэвэр ерөөсөө оюуны ямар одоо хэмжээний хомсдолд орсон. Ингэтлээ оюуны ядуурлалд орсон шүү дээ. А дээрэс нь ингэтлээ төрний юу иргэдэй бол орхигдуулсан байна гэдэг нэг жишээ байхгүй юу. Тэгэхээр бүр тэр битгий хэл төрсэн эцэг нь охиноо одоо хүчирхийлж байгаа юм насанд хүрээгүй насанд хүрсэн охтуудаа хүчирхийлдэг бүр тэр битгий хэл баг хүүхд төрүүлсэн энэ тохиолдолд хүртэл амьдрал дээр шүү. Тэгэхээр энэ юутай холбоотой юм гэхээр нөгөө өв соёл уламжлалаа орхигдуулсан тийм ээ. А дээрэс нь нийгэм рүү чиглэсэн өрх рүү чиглэсэн бодлого төр явуулахгүй байгаад бас холбоотой. Хамгийн гол нь бид нар тийм ээ хатуу цэрдэл оноох нь гол биш байхгүй ер нь бол. Ер нь бол хатуу цэрдэл оноох нь гол биш. Хамгийн гол юм нь юу гэхээр тэр баталтай хэлж байгаа бас үнэн. Орчныг бүрдүүлэх тэр хүмүүсийн тийм ээ сайн сайхан амьдрах, амар тайван амьдрах тэр орчныг бүрдүүлэх хамгийн чухал. Тэр орчныг хэн бүрдүүлэх вэ? Төрөл бүрдүүлэн шүү дээ. Иргэд хөөрхий алийн болгон монголчууд чинь баг 30 жил бор зүрхээр амьдралаа шүү дээ. Одоо яах ёстой юм гэхээр төрөөс энэ бүр иргэд рүүгээ чиглэсэн хамгийн ээлтэй таа бодлогуудыг явуулах хэрэгтэй байхгүй юу? Одоо яаж ийм нөхөр ерөөсөө ихэнх одоо нөгөө нэг үйлчлэгээнүүд болохоор зэрэг ялангуяа нөгөө нэг одоо энэ эдийн засгийн хөгжлийн одоо төвшний үйлчлэгээ бодлогууд хөгжлийн төвшний үйлчлэгээ нь юу вэ гэхээр дандаа нөгөө чадалтай хүмүүс рүү зориулагдсан. Эсвэл ерөөсөө олигархт зориулагдсан. Бүр болохгүй бол өөрсдөө хууль зохиож яваад өөрсдийнхөө таатай орчныг бий болгож яваад энэ төрийн мөнгийг, улсын мөнгийг, байгалийн байлгыг хэдхэн гэр бүл идэж ууж дуусгаж штеп. Тэгэхээр зэрэг яах вэ? Өшөө иргэд рүүгээ чиглэсэн бодлогыг тэр иргэдийн ажилтай байх үйлдвэрийг бид нар байгуулмаар байна, тийм үү? А иргэдийн одоо тэр үр хүүхдээ хасарч хүмүүжүүлэх сургалт цэцэрлэгийг нь илүү их байлгамаар байна. А дээрэс нь тэр хүүхдүүдийн тоглож наадах орчныг нь сурч боловсрох боломжийн үн төлбөргүй сурч боловсрох боломж тэр бүгдийг төр хийж өгмөр штеп. Тэгэхгүй одоо яаж байгаа вэ гэхээр ерөөсөө бүр яг л одоо тэр тодорхой хэмжээний энэ төрийн эрхийг барьж байгаа хүмүүс зориулагдсан бараг голдуу хууль батлагдаж тийм эдийн засгийн бодлого явагдаад штеп. Тэгэхээр энэ за энд олон тунгалаг орсон уулж тэр яг мэдээж гэмтрэг зөрчил бол нийгмийн шилтгаантай л да төрөөч ярьсан ядуурл за тэгээд ясвартууны дараадл ажил гүйдэл тийм ээ за тэгээд энэ авилгаар тэгээд нийгмийн нийгэмд байгаа энэ шудраг бус тийм энэ үйл явд энэ бүхнээс үүдэлтэйгээр ийм нийгэмд маш олон юм бий болж байгаа байхгүй тийм энийг бол томоор нь бас харж шийдэж бодох юм зохицуулах хэрэгтэй нэгд хоёрдугт ер нь бол одоо энэ хэцүүн одоо криминологийн одоо болон тодорхой судалгааны нүрээнд бол ер нь бол одоо хүүхэд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой иймэрхүү нийгмийн дөргиосн онц ноцтой хэрэгүүдийн талаар хэвлэл мэдээлэлэр бол түгээхтэй их боломжтой түгээх хэрэгтэй. Яа тэгэхээр ийм мэдээлэл ер нь бол одоо бүр судалгаа байдгийн Америкт, Европын орнууд томоохон ноцтой гэмт хэргийн дараа тодорхой хугацааны дараа дахиад тийм том хэрэг гардаг гэж байгаа. Тэгээд дахиад явдаг. Тэгэхээр энэ нүүд ингээд тогтоцсон юм байна л да. Тэгэхээр ийм мэдээллийг түгээхтэй их зөв түгэхгүй л ингээ дараа дараачийн одоо янз янзын одоо хүмүүс сэтл өгөөд байдаг тийм байна. Ийм байгаад байдгийн гэдэг тийм ийм байгаад байдгийн байна гэж тийм ийм болдгийн байна гэдээ янз янзын сэтгцэн янз янзын одоо хандлагатай хүмүүс байдаг. Тэгэхээр дахин ингээ сэтл өгөөд байдаг учраас энэ мэдээллийг хэвлэл мэдээлэлээр түгэхтэй их боломжтой түгэжж тэр одоо нийгэмд одоо эсрэг зан үйлийг дарж явах хэрэгтэй юм гэдэг ийм сэтгцэн хэлэлд нөх хөрхиллийн үндэсний одоо эсрэг хөдөлгөөнд одоо хамт олноос Түшин нэгцээд бид нар 12 зүйл бүхий зөвлөмж хүргэв. Сэтгүүлчд нийгэмд энэ хүчирхийллийн асуудал, гэр бүлийн асуудал хүрэхдээ цензуртаа хандаач. Мэргэжлийн ёс зүйг бариач. Хохрогчдын нэрийг одоо нууцлаач. Гинт хэрийн гарсан орчныг Монголчин жижигхэн Хэнтэй аймгийн төвийн 3 дугаар хороо гэдэг ингээд аль хэнийх вэ гэж олчиж байгаа хэрэг. Би яриад босчих. Тэгээд төсөлт нь би нэг зүйл хэлэхэд бол ер нь бол ингээд би түрүү ярьсан тийм манай нийгмийн одоо дүрэн бол хууль. А бид нар ямар байх ёстой нийгэм ямар байх ёстой вэ гэж бодож хууль баталдаг.
хууль гэдэг чинь бол нэг талаасаа бодлого, зохицуулалтын хэм хэмжээг агуулсан бодлогын баримт чиг гэдэг. А энэ хуулийг зөрчиж яхад, энэ хуулийг тойрч яхад хин ч юу ч хэлдэггүй байхгүй. Хин ч юу ч хэлдэггүй. Зөрчөө тойроо явж байхад нь дууд байгаа. Бүгд юу ч болоогүй юм шиг. Тэгээд асуудал үүсгэхээр нь тэмдэр нь явдаг. Таны засаг даргаахад асуудал тавиад автгүй л байсан юм зүгтэй. За тэгэж хотлоо ярих гэж. Та харин хотлоо ярих. Би харин яснаа. Би харин яснаа. Би харин босгож ирээд би тань дээр асуудал тавина шүү. Сэтв дээрээ яриа шүү. Яг энэ асуудлаар асуудал тавьсан. Яг надад асуудлаа та нар одоо шил ярьж байсан ажилчлалын хөдөлгөөн гэдэг дээр бол хүүхдээ хэлний улаан баатар хот хэрэгжиж байгаач тэр нэг талаар та нэг тодорхойлооч. За нийслэлийн төлөөлөгчдийн эмэгтэй төлөөлөгчд 2015 оноос хүүхдэд хэлтэй хот хөтөлбөрийг боловсруулж баталулж ер нь бол өмнө нь тийм хүүхдийн төлөө хөтөлбөр нэг баталтгүй. Тэгэхээр энэ төр засгийн бодлого ер нь хүний хөгжил рүүгээ хүүхдийн хөгжил рүүгээ одоо төсөв мөнгө зарцуулдгүй байсны нэг жишээ л дээ. Глобалын шинжтэйл 2015 оноос эхлээд хөтөлбөр баталсан. Тэрнээс хойш 1 жил одоо мөнгө тавиад одоо 250 сая төгрөг бас хөөрхөн ажлууд хийсэн хүүхдүүд рүү зориулсан. Одоо зөвлөгөө өгөх төвүүдийг тийм ээ хүүхдийн хамгаалах байруудыг сайжруулах тийм ээ тийм ажлуудыг зөндөө хийж үр дүнгээ өгсөн. А энийг ингээд үргэлжлүүлээд явж явах юм бах гэсэн чинь 16 онд засаг төр солигдол бүх юм зогсцсон. А тэгээд бид нар бас уухгүй гэмгтээ төлөөлөгч нь нээлж одоо шаардаж шахсаар гэж 2019 онд 250 сая 2020 онд 800 сая болгож өсгөж тавьсан. Тэгэхээр энэ бидний эмгтээчүүд ялангуяа тийм одоо ялангуяа шийдвэр гаргах төвшөнд тийм шийдвэр гаргах төвшөнд ажиллаж байгаа бид хүүхдийн төлөө, нийгмийн төлөө, хүний хөгжлийн төлөө одоо энэ улсынхаа төсөв мөнгө бодлогыг тийм ээ тэр одоо төсөвчин ард түмний татвараас иргэдийн кармаас гарсан татварын мөнгө шүү дээ. Буцаагаад тэдний гэр бүлд нь, буцаагаад тэр тэдний ахуйд нь, хүүхдэд нь тийм ээ тэр хүчирхийлд өртөхгүй байх нөхцөл рүү зарцуулах ёстой мөнгийг өөр одоо юу гэдэг ямар нэг лоббигоор бодлогоор нөгөө барилга байгууламж одоо өөр зорилтоор ингээ ашиглаа явчдаг асуудал их байна л да. Тийм учраас тэндэр ерөөсөө хариуцлага тооцогдохгүй байна. Яг тэр хариуцлага гэдэг юм байхгүйгээс болоод бидний яриад байгаа энэ хууль зөрчигдөд байгаа. Хариуцлага гэдэг юм байхгүйгээс болоод ерөөсөө энэ ёс зүйн малгадад байгаа. Жишээлбэл бид нар дээр үед одоо эцэг эх хин хариуцлага нэх үү? Одоо хариуцлага хэрэгжээгүй хариуцлага. Гэхдээ хариуцлагыг одоо ингээд ард төмөнд шаардах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр өнөөдрийн нөхцөл байдалд иргэд бол үнэхэр хүлцэнгүй байна л да. Ерөөсөн төрд гаргасан хитэн хүмүүсээ бүр амар өндөр өөрөө уулзч чаддггүй тийм ээ. Нэг төрийн ордонд халт ордонд ороод ингээд алгуулчихдаг нөгөө өөрийнх нь төлөө ажиллах гэсэн үн тийм ээ. Тэгэхээр тэр хүнтэй чинь өөрөө санал бодлоо хөргөж чадахгүй, өөрийнхөө амьдралын нөхцөл байдлыг ойлгож чадахгүй байхад тэр нөгөө төлөөсөн үн яаж тэр хүний амьдралд нийцсэн бодлого шийдвэрийг гаргаж яаж тэр хүний амьдралд хэрэгжих хуулийг батлах юм бэ tie энэ батлагдж байгаа бүх хууль амьдралд хэрэгжихгүй байгаа за амьдралд хэрэгжихгүй юм гэдэг чинь энэ байхгүй юу чих юм бол иргэдийн санал тулгуурласан тэр ажлуудыг хийх төсвөлж хийх хэрэгтэй байхгүй юу а тэгэхгүй манайх яад гэхээр өөрсдөө нэг бах юм ажил зохиочоод тэг тэрийг ингээд тулгаад юм эсвэл дундаас нь өөрсдөө тэр нөгөө зохиогоод төсөөлсөн ажлаа хийхгүй өөр ажил захиран зарцуулаад явчих. Уул нь иргэдийн санал тулгуурлаад хийх юм бол тэгээд зарцуулалтаа тайлгнадаг, явцаа тайлгнадаг, хариуцлагаа тооцдаг юм байх юм бол шинэ. Хүн жилийн хугацаанд явагддаг, уламжилдаггүй, цаашаа хөргөлж явдаггүй нь одоо иргэд мэдэхгүй шүү дээ. Тийм бодлого явж байгаа мөр хэдэн өөр төсөөлөгдсөн тэр чинь иргэд мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр мэдүүлгийн тулд яах ёстой вэ гэхээр уул нь иргэдтэйгээ хамтарч иргэдийн саналтай төсөл хуулиас олж тулгуурласан үйл ажиллагаагаа явуулж байгаа. Жилдээ тийм ээ. Энэ мөнгийг буцаагаад тэр зөвчл гаргаж байгаа хүмүүсийг соён гэгэрүүлэх, сургалт, сурчлах ажлыг ерөөсөй хийхгүй байгаа хөөхгүй. Тэгээ ерөөсөй бараг л мэдгүй байх тэр. Одоо надад 15,000 орчим тийм шүүхийн шийдвэр янз янз хууль зөрчин төрийн албаа гэхдээ баримт байгаа байхгүй юу? Ээж өхөө хоёрын гэрлэлтийг цуцлах тухай захирамж гаргасан шүүхчийн шийдвэр өнөөдөр хүртэл хүчин төгөлдөр байгаа даа шүү дээ. Яасан гинэ наач аягүй сонин гэрэлтийг цуслах тухай захиа. Ээж охоёр хоорондоо гэрэлтэж байгаа юм. Байрны маргаа өглөр өөдөөс нэг шүүгч та хоёрын гэрэлтийг цуслах боломжгүй гэсэн захирамж надад байна. Гэрэлтэлтэй. Шүүхээс шүүгчийн гаргасан захирамж юм. Өнөөдрийг хүртэл хүчин төгөлдөг байгаа байхгүй юу? Шүүгч юм бэ? 2005 оны одоо 4 сарын 17 хин гэдэг шүүгч харсан. Одоо ажиллаа хийж байгаа. Оюун чимэг гэдэг шүүгч байгаа. Би энийг одоо маш олон удаа ярьж байгаа. Ээж хоёрын гэрэлт хэрч хуульцоо ойлголттой үед бол их юм. 14 жил би энийг ярьж байгаа. Нэг гэр бүл. Гэхдээ та дүр сонсч байгаа. Гэрлийн хувьд хөрөнгө 15
Одоо тэрийг миний гаргасан гомдлыг хэрэгжүүлдэг тэр хариуцлага алдсан хүнд хариуцлага тооцдог тийм юм байхгүй. Тэгэхээр одоо бид нар өнөөдөр энэ сонгуулийн хувьсгалаа хийсний дараа сонгогчид маань өнөөдөр сонгуульд саналаа өгснөхийн маргаашнаас эхлээд хяналт тавьдаг хянагчнаар болох ёстой гэдэг байхгүй. Ингэжээж өнөөдөр нэг ард түмний засаглал гэдэг юм бий болох гэдэг юм. Манай үзэгчид маань энэ тохиолдлыг өөрсдөө мэддэг учраас сонгуульд саналаа өглөө маргаашнаас эхлээд хаягчна. 22 хоногийн хугацаанд нэг намын өгсөн цалин, намын өгсөн малгай фотоволкийг өмсөөд зүтгээлэн дараа 4 жил хаягддаг. 4 жилийн дараа 22 хоногийн дараа өө гишүүнээ танаас нэг ийм гуйя, ийм хүсье гэдэг очихлоо нөгөөдүүл нь хүлээж авдагчгүй, сонсдогчгүй. Тэгээд одоо тэгээд нөгөө манай сонсгочдын боловсруулалт дэвшүүлэх хэрэгтэй болчих. Жийл бол одоо гэр өхүүч гэдэг юм уу, намайг гадагшаа явуулж өгдөг юм уу? Улсын хурлын гишүүд маань өнөөдөр нөгөө сонгуульд оролцохдоо дандаа материалын зүйл амлалцаар байгаа. Өнөөдөр ингээд нийгэм үндсэндээ энэ улсын хурлын үеийн засгийн газрын үеийн шүүх юу гэдэг гэдэг бүр ялгаж салсвыг гаргаад өчтдөг тийм. Тэгэхээр гишүүдээ би уучлаарай гэж байна. Би өөрөө хүүхдийн хүчирхийлэл ярихлээр л боловсрал ярих хэрэгтэй болно. Нөгөөний төрийн хариуцлага, нөгөөний тэр бол тодорхой зүгээр яг одоо тогоон дотор асуудал ямар байгаа вэ? Тэрийг яг хэлгээл гэдэг тогоон дотор асуудал байгаа тийм шүү дээ. Тэр нь Монгол Улсад 700 гаруй хууль өнөөдөр мэдээлэл үйлчилж байгаа маа. Тэр түрүү хэлээс 25 хуультай хат болдог байсан юм аа гэж тань хэлж байгаа тийм. 700 гаруй хууль гэдэг нь бүх нийгмийн харилцаа бүх юм хуулиар зохицуулагдаад жин там байдаг бол бүгдээрээ л хангалуун сайхан амьдралын 3 сая иргэн чинь бүгдийнхэн амьдрал боломжийн байх байлаа штэ. Гэтэл ягаад дийлэнх амжиргааны түвшин доогоор орлоготой дундаас доош орлоготой иргэдийн та улам бүр өсөөд энэ төрөл иргэдийн амьдрал тэр байдал нөлөөлөнгүүтэй гинт хэрэгт одоо хохирогч болдог гинт хэрэгт ордог. Ерөөсөө л одоо Монголд ямар нэгэн хэлбэрээр бүртгэлгүй зөрчлийн бүртгэлгүй эрүүгийн яш гэдгийн бүртгэлгүй хүний одоо иргэдийн бүртгэлийг гаргаад өрөв гэвэл одоо баталт туулж их цөөхөн болно да. Одоо жишээлбэл би нэг зүйл зөрчлийн тухай хуулиар өнгөрсөн жил 480 тэрбум төгрөг төсөв төвлөрсөн байна. Өөрөөр хэлбэл ард иргэдийн талх 3 зүсэм талх иддэг байсан бол зөрчлийн хуулиар 100 мянгаар торгууллаа та тэр зүсэм талх маань хорогцоор байгаад үнсэндээ 480 тэрбум төсөв төвлөрүүлнэ гэдэг бол байж болохгүй зүйл. Би хуульч хүний хувьд ямар байс хууль бол тийм ээ хууль бол иргэнээ хамгаалдаг, иргэндээ үйлчлдэг байх ёстой. Иргэний одоо хуулийн эрхийн хамгаалтыг өнөөдөр төр бий болох ёстой. Тэгвэл тэр төрөгчийн хин одоо тэр хуулийг бий болгох тэр улсын хурл бий хууль тогтоох байгууллага. Улсын хурлын гишүүд өнөөдөр ард иргэдэд тайлангаа тавь сая нэг актер зузаан одоо тохимолоод өглөө штэ. Би одоо бас хараа заримаас нүндээ ичсэн нөр улаас одоо хэдийн иргэд маникюрийн сургалт явуулсан л гинөө. Хичнээн сургалт цэцэрлэг барьсан ч гинөө. Хууль тогтоох дээд байгууллагад хуульчдын дуу хоолой байхгүй болсонтой холбоотой өнөөдөр тэр нийгмийн амьдрал зохицуулсан хуулийг амьдралд яаж боловсруулж гарч хичнээн амьдралын эргэцүүлэн байдал нь эдийн засгийн бүд эргэцүүлэн байдал нь дээшилсэн бэ гэдэг дүгнэлт биш хідэн сургууль цэцэрлэг барьж хиттэн километр засмал зам барьснаар тодорхойлогч байгаа нь өөрөө энэ харамсалтай. Ийм л зарчмыг өөрчлөхгүй. Их хурл, их хурлын гишүүдэд чинь одоо тодорхой хэмжээний тойрогт ажиллах төсөв суулгаад өгчтэй заяа. А тэгээд нөгөөдүүл нь тойрогтой бүр засгийн газрын хийх ажлыг хийгээ яваад өгдөг. Тухайн орон нутгийн нийслэлийн аймгийн дүүргийн хорооны тий хийх багийн хийх ажлуудыг их хурлын гишүүд бараг хийж байгаа. Бараг их хурлын гишүүд яваад очиход манай тий өөрсдийнхөө байгаль тэр чинь уулын засгийн газар хийж байгаа. Тэгэхээр энийг салгах хэрэгтэй байхгүй юу? Зааг ялгаатай болох юм. Энийг салгаад өгчих юм бол тийм ээ. Яг ерөөс их хурлын гишүүдээ тийм төсөөлсөн мөнгө өгөхө болчих юм бол их хурл зөвхөн нөгөө хуулийн заасан, үндсэн хуулийн заасан хуулиа тогтоодог бодлого одоо барьж яддаг ийм байгууллага нь байх юм бол өнөөдөр их хурл руу орохч ингэж өхөн хатан их мөнгө зарцуулж явах шаардлагагүй. Оюун билэг хуульчаа баярлалаа. Би зэрэгний өнөөдрийн сэдэв хүүхэд гэр бүлийн хүчирхийлэл гэдэг сэдэв. Тэгээ нэвтрүүлгийн цаг дуусч байна. Хүн болгонд би одоо дүгнэлтийн 2 минутыг өгье. А дүгнэлтийн асуудал нь юу байна вэ гэвэл одоо тэгээд та бүхний ярианаас би ойлгохдоо гадны тэр 108 гэдэг утасны жишэг ч юм уу тий гадны хуулийг ч юм уу Монголын өнөөгийн гэр бүл хүүхдийн хүчирхийллийн сэдвээр бол хуульж авчраад
хэрэгжихгүй юм байна шүү дээ. Бодит амьдралыг хүрсэн дэр наалтгүй. Дээрээс нь монголчуудын уламжлалт соёл байж гэн тэр нөгөө хүүхд хүмүүжүүлэх ухаан нь бол баг аавын суран дашуураа хараад айдаг ч гэдэм үү те ээжийн алганы амт гээд энэ нэг юм уламжлалтын онцлог байгаад байна монголчуудын. Тэгэхээр ерөөсөө монголын хүрсэн дээр ургасан монголын хүрсэн дээр хэрэгжих боломжтой л хуулийг батлах шаардлагатай байна. Үүнээс үүдэлтэйгээр хууль хэрэгжүүлэх байгууллага маань өөрөө хариуцлагатай ажиллах ёстой гэдэг ийм дүгнэлтийг бий бол сэтгүүлч хавьд хэлээ. Одоо та бүхний хувьд ямар гарц гаргалгаа байна вэ? Тус бүртээ яг 2-2 минутаар дүгнэлтээ хийгээд өнөөдрийн сэдвийг хай үзэгч та бүхэн бас өөр өөрсдийнхоороо дүгнэлт хийж байгаа хаа гэдэгт итгэлтэй байна. За ингээд орсон хуульчаас эхлээ тороо явчихдаг уу? А ер нь бол одоо би түрүү хэдийгээр сэдв хилцүүлгийн сэдв маань тодорхойчсан. Явсаар агаад ингээд хөдөлгөөд руугаа ороод явчихжээ л та. Тэгээ миний хувьд бол ер нь бол Монгол улс өнөөдөр бид нар хуулийн дор амьдрахгүй байгаа шүү дээ. Үнийн хэрэгтэй бол бид засгийн газрын дүрмэнд журмын дор амьдарч байгаа. Яа тэгэхээр манай парламент мэрэгшихгүй, бод амьдралд нийцсэн хууль батлахгүй, ерөнхий хууль баталчаад гол нийгмийн харилцааг зохицуулах эрхээ дүрмэнд журм батлах нэрийн дор засгийн газрад өгчээд байгаа хгүй. Тэгэхээр үнийн хэрэгтэй бол ингээд парламент бол ерөнхий л хууль баталдаг. Бараг яруу найраг шиг л одоо хөшөө л дээ тийм ээ. Тэгэхээр чи нөгөө парламентод мэрэгсэн хүмүүс орж ирэхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид бол парламент бол өөрөө маш чанартай хууль гаргадаг болмоор байна. Мэрэгшмээр байна. Энэ хууль баттдаг ирэхэ засгийн газар руу дүрм журм нэрийн дор өгөөд одоо бараг 23,000 захиргааны журмын дор бид амжирч байна. Тэгтэл хууль нь 700. Яагаад дүрм журм хоёр солигдчиход уулын хууль батлуулах гэж парламентын гишүүн сонгоод байдаг. Тэгтэл парламентын гишүүн тэнд 5 үүс ерөнхий хууль батлж хайчаад тэгээд найр наадам гэсэн яваадагч уулын бол чанартай хууль батлуулахын тулд бид тэр улсуудыг батлсан. Тэгэхээр бид нар яг хуулийн дор амьдмаар байна. Засгийн газрын батсан дүрмэн жор, дүрмэн журмын дор амьддаг болмоор байна. Тийм болохоор бид бол энэ нэгэн л одоо шудраг ёс гэдэг бол хуулийн дээр тогтцож байгаа. Тийм болохоор бол одоо хуулийг хэрэгжүүлэхин төлөө парламентод олон хуульчид орж тийм ээ. А энэ хууль эргэцүүлэн шинжилгийг өргөн хүрээнд хийжээч тэгжээч энэ нийгмийн одоо шинжил өөрчлөлт зөв тал руугаа явна. Тэгээ Монгол улсад бол юу тодгож байгаа нөхөр хариуцлага хариуцлагатай байх байдал бол алдагдсан. А одоо бид бол хууль тогтоомжоор яг тэгэхээр алдаа гаргасан албан тушаалтныг бол одоо хариуцлага хүлээдэг, огцордог, уучлагуудаг ийм гурван зарчмыг хуульд нь суулгаж өгөөд тухайн хүн юу гэдгийг одоо насаараа төрд ажиллах хэвээр юм шиг тухайн албан тушаалт тэр хүний өөрийнх нь өмч юм шиг энэ сэтгэлгээнээс нь салхаад хэрвээ алдаа дутагдал гаргасан бол алдаалт нь ажиллах хүн зөндөө байгаа. Маш олон байгаа. Өчүүхэн алдаа гаргасан бол тэр хүнийг зайлуулдаг, сувгтай л болохгүй бол тэр хүн ингээд нэг алдаа гаргана. Тэгээд зуралдаа л байна. Зуралдаа л байна. Цэрдэг механизм үйлчлэх хэрэгтэй. Тий. Тэгэхээр ялангуяа устны хариуцлага алдсан, олон нийтийн итгэлийг алдсан хүнийг бол шууд огцруулдаг, өгд үгүй огцруулдаг. Тэгээд уучлалт гуйлгуулдаг. Өө тэр алдаа гаргачаад уучлалт гуйхгүй байх гэдэг бол арт түмнийг олон нийтэд дормжилж байгаа байхгүй юу? Тэ мэ? Дормжилж байгаа байхгүй. Тэгэхээр арт түмэнд дормжлуулахын тулд ёс зүйн болон олон нийтийн өмнө алдаа гаргасан хүнийг хуулиар хүчээр уучлалт гуйлгуулад тэгээд алгатаад явуулдаг л байх. Тийм хөлтэй л болох хэвээр. За. За миний хувьд бол яг хөө сүүлийн үед бол ус төрлө ороод хуулийнхаа ажил жоохон нөө яг өмгүүлэгч байсан ажлаа нөө сүүлийн 10 жил хийгээгүй. Тийм болохоор кейсүүд бол баг. Гэхдээ ер нь бол амьдрал дээр иргэдийн одоо санал хүсэлтийг сонсож иргэдэд төлөөлж байгаа төлөөлөгчийн хувьд сонсоход ер нь бол хууль иргэдэд үйлчлэхгүй байна. Тэгээ хууль тогтоох байгууллагад одоо иргэдэд төлөөлж очисон хүмүүсэн хууль иргэдэд нийцүүлж тийм ээ амьдралд нийцүүлж хөрсөн дээр буугаад хэрэгждэг бүх иргэдэд тэгш үйлчлэдэг ийм хуулийг баталж чадахгүй байна гэж үзэж байна. Тийм болохоор та иргэдэд төлөөлж одоо яг тэр хуулинд оруулах нэмэлт өөрчлөлт яг бодит хөрсөн дээр байгаа зүйлээ парламент руу хөргүүлжсэн ч гэдэм юм ажлын хэсэгт хөргүүлсэн ийм тохиолдол байгаа юм. Бага бид нар бол одоо жишээлбэл орон сууцнд амьдарч байгаа хүмүүс нь суухийн тухай хууль болохгүй байна. Тэрнээс болоод бид нар одоо энэ нийтийн эрх ашиг хүндэгдээд айгүй хүндрэл үүсэж байгаа асуудлыг айгүй байнга тавьдаг. Инээс энэ санал хүсэлтүүдтэй холбогдуулаад бид нар их хурлд суухийн тухай хууль саналаа хөргүүлдэг. Бидний хөргүүлсэн хуулийг судлаад шинжилээд одоо иргэдийн хүсэлтэн дээр үндэслэжсэн хууль гаргаж өгөх үүрэгтэй. Тэгэхдээ энэ хууль өнөөдөр хүртэл батлагдаагүй шинжлэхтэйгүй хуучнаар явж байна. За тэгэд их хурлын гишүүд ер нь бол одоо энэ бидний хамгийн удирдах дэд байгууллага их хурл маань мэрэгсэн байгаасаа энэ хүмүүсийн батлсан хууль нь амьдрал дээр нийцдэг байгаасаа энэ хүмүүсийн одоо гарах ажлынхан тайл нь одоо юу гэдэг тогтоомын талбай барилга зам биш тийм ээ. А хууль байгаасаа энэ хуулиас хичнэ хууль нь хэрэгжээд хичнэ хуулийг дахиж боловсруулах шаардлагатай байна гэдгийг ингэж ингэж ажилласан, амьдралд хэрэгжихгүй байгаа үед ингэж өөрчилж ажилласан гэсэн юм
тайлантай одоо их хурл байгаасаа ийм парламент байгаасаа гэж үзэж байна. А энэ бүхэн алдагдсанс болоод одоо хууль хэрэгжихгүй байна. Албан тушаалтнд бол хууль үйлчлэхгүй байна. Ядарсан иргэдэд хууль бол бүр хэд дахин илүү үйлчлэж байна. А ядарсан иргэдийнхэн амьдралыг одоо эдийн засгийн хувьд хүнд байхад дээрээс нь дахиж торгуул шитгэлээр маш их одоо мөнгө хөрөнгийг одоо иргэдээсээ татаж төсөв цуулгаж байна. Буцаагаа тэр мөнгө иргэдтэй зарцуулахгүй байна. Гэх мэтчлэн ийм их алдаа завхарлыг одоо өөрчилж шинчилж явсны дараа одоо энэ бүх одоо гимт хэрэг зөрчил тийм ээ. Ийм хүчирхийлээд энэ бүх юм одоо өөрчлөгдөх байх гэсэн ийм дүгнэлт төрж байна л да. За баярлалаа. Оюун билэг хувьч яг ер нь сэтвтэгээ уйлцсан бас дүгнэлт гэвэл их баярлалаа. Болохоор ер нь хууль бол амьдралаас урган гардаг тийм ээ. Амьдралын харилцааг л зохицуулж байгаа ч хууль ч нөрөө. А тийм ч учраас би түрүү эхлэхдээ хууль амьдралд ингээд буухгүй байх юм бол тэр бол хууль биш гэж хэлсэн тийм. Тэгэхээр зэрэг амьдралаас урган гарч байгаа энэ хуулийг хийхдээ чанартай хууль боловсруулах үүрэг нь их хурлд уулан байгаа шүү дээ. Гэтэл одоо яаж нөхөр яг ингээд хууль хэрэглэхэд хариуцлагын тогтолцоонуудын дандаа ингээд аваа хийцэн дандаа нэг эрэмдэг зэрэмдэг хууль гэж хэлдэг тийм. Тэгэхээр зэрэг тэнд тэр хариуцлагын тогтолцоо нь байгаа би байдаг энэ хуулийг одоо батлах үүрэг нь бол их хурл байгаа. Тэгэхээр тэнд тэр аль болох тэр энэ хуулийг одоо мэддэг хүмүүс яг үндэ бол одоо бид нар энэ бүх одоо дуучин хүмүүс энэ тэр орцсон хуулийг би хуульчтай бас тоглоом болгоо хэлжсэн. Дуучин бүгчтийн баталсан хуулийг хэрэгжүүлэх гэж нэрээ ядаргаатай нэг юм энэ хариуцлагын залт гаргаж ирэх гэхээр нөгөөх нь байхгүй эсвэл хин хэрэгжүүлэх субъект нь байхгүй гэх мэтчлэн гэр тэ. Тэгэхээр зэрэг яг энэ одоо парламентыг яг одоо утгаар нь тэр үндсэн хуулийн заасан тэр хууль тогтоох бодлого барьж явах тийм л байгуулгаар нь байлгамаар байна. Гэтэл одоо яаж ийм нөхөхээр ерөөсөө их урдын гишүүдийн тайлан түрүүн булгамаа хэлж штэ зузаан нам тэрэн дотор нь юу байна вэ гэхээр дандаа нөгөө засгийн газрын хийж ахстай ажлуудыг хийсэн одоо тэдэн цэцэрлэг барьсан сургууль барьсан ийм одоо сургалт явуулсан эсвэл юу тэр дотор тэгсэн хэрнээ а тухайн орон нутгад байгаа байгалийн одоо тэгш байрлалтын талаар нэгч үг үсэг байхгүй. А тэд нар ерөөсөө засгийн газрын болон тухайн орон нутгийн хийдэг ажлуудыг хийсэн тухай тайлан байгаа байхгүй. Гэтэл уулын тэд нар чинь хичнээн хуулийг санаачилсан. А хичнээн одоо юу тэр хууль нь хэрэгжихдээ ямар байсан, өөрчлөлтийг яаж хийсэн, бодлого яаж барьсан, тэр бодлого нь одоо яаж одоо хэрэгжсэн тийм ээ. Засгийн газар тэр их хурлын бодлогыг одоо хэрэгжүүлэхдээ яаж хэрэгжүүлсэн, аль нь онсын, аль нь алдсан гэдэг юмыг л уулын тайлан дээр нь байж ахсан шүү дээ. Тэгэхээр энэ тогтолцоог өөрчлөх нь айгүй чухал гэж би бодож байна. А бид нарт би бас түрүүн хэлсэн тийм ээ, барьж шийтгэхэд эсвэл одоо хариуцлага тооцоод байхдаа гол нь биш. А тэр хуулах сурталчилгаа соён гэгэрүүлэх дээрээс нь тэр хуулийг батлахтаа яг тухайн энэ хөрсөн дээрээ буусан, зан үйлдээ буусан, улс орондоо тохирсон хуулийг сүүлийн үед яаж нь сайжруулах юм бол яг энэ сүүлийн үед яаж нь багсах уу? Мэдээж ойлгомжтой. Тогтолцоог өөрчлөх хэрэгтэй. Бид нар иргэдэд суурилсан, иргэд рүү ээлтэй бодлогыг хэрэгжүүлэх ёстой. Энэ бүгдийн үр дүнд бол энийг өөрчлөн. А дээрэс нь энэ соёл, уламжлал, хүмүүжил энийг чинь бүр багаас нь цэцэрлэгт байх үеэс нь заад сургаж баймаар байна шүү дээ. Япон хүн шиг бид нар иргэдэг тийм хүн болгомоор байна шүү дээ. Тийм үүрэг хариуцлага мэддэг ухамсартай. За баярлалаа уян билэг хөлчөд. Ачаал. Ер нь бол хайраар гэрэлтцгээл гэж уриалмаар байна. Нэг хайрлыг хүндлэе. Тийм тохиол хүчрхийл байхгүй шүү дээ. Тэгэхээр Монгол улсын 1992 онд батлагдсан үндсэн хууль бол Монгол улсын төр аз жаргалын үйлдвэр гэдэг хуульчилсан шүү. Төрөөс хүний эрх хөгжлөг хангахууц нийгэм эдийн засаг хуульчин болон бусад батлагааг бүрдүүлэх хүний эрх зөрчлөө тэмцэх хөндөгдсөн эрхийг сэргээн нийтлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасан байхгүй юу? Та болохоор сэдвийнхаа хүрээнд гээд хүүхдийн хүчирхийллийн хүрээнд яригээд байна тийм. Хүүхдийн хүчирхийллийг зогсоохын тулд аав ээжийн сайхан болохыг л тоо. Ажилтаа болохыг, орлоготой болохыг, орлого нь зарлагаасаа давдаг болохыг, хоригдлол үүсгээд хүүхдтэй хүссэн юм нь аваад өгдөг болохыг, сургалтанд хамруулах тэр 30 сая долларын үнэтэй сургалт сургаад гадаанаа тэр том спортын талбайтай сургалт хүүхд болгож сургая л тоо. Яг л хэрэг заавал авилгачдын хүүхдүүд нь тийм сургалт сураад төрийн сургалт сурдаг хүүхдүүд нь болохоор ингээд баг хамгийн чанаргүй хүмүүс сургалт сурж байгаа юм шиг байдал сэтгэхүйтэй алийн болох ингэж явах юм бэ? Яагаад төрийн гэсэн болгон дампуураад хувийн гэсэн болгон хөгжөөд байгаа юм бэ? Тэгэхээр энэ бол үндсэндээ л өнгөрсөн 28 жилийн хугацаанд үндсэн хуулийн 2-р бүлгийн 19-р зүйл заасан үүргээ биелүүлж чадаагүй төрд хариуцлага тооцож өнөөдөр энэ сонгуулийн хувьсгалыг хийх ёстой. Өнгөрсөн хугацаанд ирэх барьж ирсэн нөхцөлд дахин итгэл үзүүлэх ямарч боломжгүй байгаа хэвгүй. Өнөөдөр Монгол улсын ардчилсан нийгэм сайхан нийгэм гэж яриад байна.
Өнөөдөр ардчлалын үр дүнд бид нар өнөөдөр ингээд төр засгийн шүүмжлэл сууж байгаа нэг давуу тал. Гэхдээ өнөөдөр алдаа гарчихсан байна шүү дээ. Гудамжинд гараад л харал та тийм. Гудамжаар дүр өртөө хүмүүс бай. Гудамжинд гуйлгуугаас хүн сууж ин одоо улаан чулуудаа хогийн зэг дээр ихэд 800 мянгаат хүн амьдраад тэгэд тэр хүүхдүүдэн зориулсан цэцэрлэгийг тэр гадаа нь барьж өгөөд нь шүү дээ. Тэгэд тэрийгээ тууц хайчлаад ингээд өгч юм. Эцэг ихийн өрөнд оруулж дампууруулчаад ажилгүй болгочиход төсвийн хөрөнгө мөнгийг идэж уучаад хүүхдэдэн 100 мянган төгрөг өгчөөд энэ бол маш харгис бодлого яваад байгаа байхгүй юу? Хүүхдийнхээ халамжийн мөнгөөр амьдрдаг биш, эцэг ихийнхээ олсон орлогоор хүүхэд нь аз жаргалтай амьдрдаг нийгмийг байгуулъя л та. Тэр өвөө эмийнхээ тэтгэврийн мөнгийг авчаад ажилд орохгүй давтуушны мөнгө хийгээд явдаг тийм залуутай биш. Өөрийнхөө олсон орлогоор одоо шил гэр бүл зохиогоод ингээд гэр бүл чинь бих бат бөх байх юм бол яах вэ? Энэ чинь хүүхэд аз жаргалтай төснө үү гэдэг. Тийм учраас бид нар энэ илүү их тийм одоо нэг хар талаас нь харахаас илүү илүү бас бид нар бодиттой асуудал тандмаар байна. Авилга гэж би төрүүнээс хойш яриад байгаа юм чинь нийгмийн баялагын тэгш ус хуваарлалт, уул усаа зардаг, одоо эрх мэдлээ зардаг тий. Иннээс нь болоод энэ болгоны чинь сөрөг одоо үр дагавар бол энэ хүч хэрхийлэл төрөл бүрийн одоо энэ сөрөг үзэгдлүүд байгаа юм шүү. Гинт хэрэг гэдэг юм байна. Тэгэхээр бид нар яртаа тэмцээд байх юм бол энэ имчлэгддэггүй шүү дээ. Ямар нэгэн дотор эрхтэн хүн дээр өвчлсөн тохиолдолд тэрний илэрлэл нь өөрөө яр шарах байдаг. Тэгэхээр бид нар тэр дотоод өвчлөлийг үнцээр нь засахгүйгээр зөвхөн өнгөцгөн харагдаж байгаа хүүхдийн хүч хэрхэл, эмэгтэйчүүдийн хүч хэрхэл гэж яваадах юм бол энэ бол хизээч үрд үнтэй одоо бодиттой шинжилэл бол чадахгүй мал гэж би бол дүгнэл хэлмээр байна. За баярлалаа. За миний хувьд бол хууль бидний амьдралд яг бодиттой үйлчлж бидний амьдралыг одоо яг бидний хүсэж байгаа хэмжээнд зохицуулж өгөхгүй байгаа учраас энэ хүүхдийн эрхийн зөрчил, гэр бүлийн зөрчил гэдэг учгирсан юм зүйлс би болоод байгаа юм аа. Хууль хинд үйлчлээд байгаа дарга нарт эрх мэдлэлтнүүд алигаар хуудад илүү давуу эрхтэйгээр үйлчлээд ард иргэдэд бол үйлчлдэггүй ард иргэдэд эгэлж энгийн иргэдэд эрхийг хамгаалдаггүй л ийм дүр төрхтэй явж ирж байгаа. Тийм учраас ардлсан намаас нэг зүйлийг хэлээд байгаа. Ерөөсөө өрх бүрт өсөлт бий болох ёстой. Тэр өсөлт нь хууль зүйн боломжоор нь өнөөдөр бий болох ёстой. Тэр хууль зүйн боломж гэдэг бол иргэн эрх хэдэлж үр хүлээхээс гадна энэ бол намын мөрийн хөтөлбөр биш юм байгаа үстэй. Эрх хэдлж үр хүлээхээс гадна эрхээ хамгаалуулах хуультай Монголыг бий болохын төлөө байгаа юм. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг одоо бий болгох хэрвээ хууль зүйн салбар тодорхой шинжилгийг бий болгох юм бол хүний эрхийн хөгжил бодиттой хувьд орох юм а гэдэг нь сонцолч хэлмээр. Хүүхдийн эрх хамгааллын асуудал дээр хамгийн энэ яригддаг зүйл бол нь стандартын асуудал. Хүүхдийн орчны стандарт гэдэг зүйл манай Монголд их учир дутагдaltaй. За өнгөрсөн жил 79-р сургуульд 11 настай хөл өмгийн талбад энтсэ. Энтэй холбоотой Монгол улсын 19 оны 2 сард нэг стандарт гарсан. Тэр стандартыг би нэг сонирхуулах гэдээ аваад ирсэн. Тэгсэн энэ стандартаас л харахад манайхаар ардаа зөвхөн 6 сараас 12 настай хүүхдийн тоглоомын талбай эрүүл ахын орчин аюулгүй байдлын хангах осол гэмтэл сэргийлэхэд түүн тавьхтай холбоотой стандарт гэж байна. Тэгэхээр MSC 6751-19 гэдэг ийм стандарт би татаж авсан. Өөрөөр хэлбэл 6 сараас 12 настай хүүхд хамраад бусдад нь хамаарахгүй гинэ. Тэгэхээр энэ өөрөө хууль зөрчсөн стандарт ш. Магадгүй энэ стандартын асуудал өнөөдөр бодиттой гарцсан хэрэгждэг байсан бол өнөөдөр тийм осол гэдэг гарахгүй байсан. Яг л ийм бодит амьдрал дээр ийм нөхцөл байдал байгаа учраас бид өөрчлөхийн төлөө хуульчид бид нар дуу хоолойгоо нэгтгэж дуугараад байгаа гэдгийгс хэлмээр байна. За нөгөө төгөр бид бол хүүхэд хамгаалагч төсөл гэж Монгол Улсын ерөнхийлөгчөө санаашлахаар хэрэгжсэн. Энэ бол хүүхэд сургуультай явах гэртээ арих замд маш гинт халдлахын золиос бол жилдээ 1500 орчим хүүхэд гинт хэрэг охирч болдог учраас энд хүүхэд хамгаалагч олон нийтийн эргүүлтэйгээр бид 30% хүүхдийн эсрэг үлдэж байгаа гинт хэрэг бууруулж чадсан. Тэгэхээр хүүхдийн эрхийн асуудал дээр иргэд олон нийтийн эцэг эхийн оролцоо хайхрал одоо анхаарал халамжих чухал юм а гэдэг нь эндээс харагдж байгаа. Ингээд цаашдаа нэг зүйлийг хэлэхэд хүүхдийн эрхийн хамгаалал, гэр бүлийн хүч хэрхэллийн асуудал дээр бид бодиттой, дорвитой зүйлийг хийх зайлшгүй шаардлагатай хууль зүйн шинжилтийн асуудлаас гадна гэрч орхигчийн эрхийг хамгаалах, эрүүл мэндийн болон сэтгэл зүйн үйлчлэгийг өгдөг түүнийг тооцдог аргачлалын асуудлыг хуульд хүртэл тодорхой тусгаж өгөх хэрэгтэй. Ингээд хуультай Монголыг бий болгоход хуульчдын тухай хоолой чухлаа гэсэн үгийг хэлмээр байна. За баярлалаа. За ингээд нэвтрүүлгийн цаг маань бас дуусч байна. Өнөөдөр 5 хуульчийн бүрэлдэхүүнтэйгээр хүүхэд гэр бүлийн хүчирхийлэл гэсэн сэдвэр синийтлээсийн хэлсэн цаг хэлэлц зөвлөгийг нийт цаг 27 минутын хугацаанд та бүхэнд бэлтгэн хүргэлээ. Үзэгч та бүхэн бас өөр өөрийн гэсэн дүгнэлтэд хийгээрээ. За булгамаа хуульчийн хэлсний дагуу бол хэвлэл мэдээллийн байгууллага одоо хүчирхийллийн энэ бодтоо кейсүүдийг дэлгэж болохгүй бас ийм тангараг өргсөн байдаг учраас өнөөдөр бид бас яг бодтоо кейсийг
авч яриагүй гэдгийг бас үзэгчдэд дахин хэлэх нь зүйтэй байх. Өнөөдрийн элсэн цаг хилцүүлгийн зочноор хуульч өмгөөлөгч Бат Ялалт, хуульч өмгөөлөгч Булгамаа, хуульч өмгөөлөгч Орсоо, хуульч өмгөөлөгч Одон Тунгараг, Тунглаг, хуульч өмгөөлөгч Оюун Билэг нар өргөдөн оролцлоо. Магадгүй эдгээр таван хуульчийн маань өөр өөр ингэсэн гаргаж байгаа санаачлах дүгнэлтүүдээс Монголын төр авч хэрэгжүүлэх зүйлүүд за мөн иргэд бас шаардлага тавих ёстой гэдгийг ойлгосон болов уу гэж итгэж байна. Дараагийн 7 өдөрт дахин уулзлаа түр баяртай.